бодлогын мэтгэлцээнд тавтай мөр. 6 оролцогч, 1 сэдэв, 90 хором. Тэнцвэртэй дүрм. Олон нийтийн асуулга, нотлогоо баримтуул. Нүүдэл шийдэл нэвтрүүлэг. Бодлогын мэтгэлцээнийг үзүүлнэ. Оройн төргийн хүнд үзэгчтэй даваа гарагийн үж 5 хүн төрдөг нүүдэл шийдэл нэвтрүүлгийн цоошин дугаар үзэгч 5 хүн төрөхөд бэлэн болоод байна. Энэ 7 хоногт бид эрүүдэн шүүх гэмт хэргийн талаар эрүү шүүлт хэрэглэгдэж байгаа эсэх талаар бид бүхэн сонирхож ярилцсан. Тэгэхээр яг одоо яагаад энэ сэдвийг энэ 7 хоногт онцлог болсон талаар бяцхан сурвалжлага үзээд эргээд студидтэй уулзъя. Нэгдсэн үндэстний байгууллагаас 1984 онд эрүүдэн шүүхийн эсрэг конвенцийг баталж манай улс энэхүү конвенцэд 2002 онд нэгдэн орсон байдаг. Энэхүү конвенцэд нэгдснээр аливаа улс орон эрүүдэн шүүхийг гэмт хэрэг гэж үзэн эрүүгийн хууль тогтоомжиндоо үүнтэй тэмцэх хариуцлага тооцох асуудлыг тусгах үүрэг хүлээдэг байна. Харин эрүүдэн шүүхийн эсрэг нэмэлт протоколд манай улс 2014 оны 12 дугаар сарын 11-ний өдөр нэгдэн орсон бөгөөд энэ протоколын дагуу хорих, цагдан саатуулах байранд байнгын хяналт тавьж шалгалт хийх хэрэгтэй төрийн болон хуулийн байгууллагаас хараат бус мэргэжлийн байгууллага байгуулах үүрэг багтдаг юм байна. Мөн олон улсын хүний эрхийн байгууллагууд ч аливаа улсын цагдан хорих үйл ажиллагаанд өөрийн хяналт шалгалтаа явуулж тодорхой зөвлөмж зөвлөгөө хүргэх эрх нь ч энэ протоколын хүрээнд нээлттэй болжээ. Манай улсад одоогоос 13 жилийн өмнө буюу 2002 оны 9-р сард улсын ерөнхий прокурорын дэргэдэх мөрдөн байцаах алба байгуулагдаж байсан ч өнгөрсөн онд уг албыг татан болгосон юм а. Уг нь тус байгууллага мөрдөн байцаагч, хэрэг бүртгэгч, тагнуулын ажилтан, цагдаа, шүүх прокурор зэрэг хуулийн байгууллагын албан агчдыг шалгаж тэдэнтэй холбоотой гомдол хэргийг шалгадаг бие даасан хараат бус байгууллага байсан юм а. Монгол улс энэ эрүүдэн шүүхийн эсрэг хяналт шалгалт явуулдаг хуулийн байгууллага буюу одоо хуучнаар улсын мөрдөн байцаах газрын дэргэд байсан. Энэ байгууллагыг татан буулгасан. Олон улсын өмнө эрхийн байгууллагын зүгээс үзэж байгаа бол ямар нэгэн тодорхой аль нэг байгууллагын бүтэц системд байх нь чухал биш. Ерөөсөө энэ шалгадаг ийм хөндлөнгийн хуулийн байгууллага байх ёстой. Ийм мэргэжлийн байгууллага ажиллах ёстой гэж зөвлөмжилдэг. Энэ дагуу бас Amnesty International-ийн зүгээс энэ байгууллагыг татан буулгасан нь бас буруу юм аа гэж харж байгаа. Энэ албаны чиг үүргийн бол чийдэлгүй байх ёстой нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ хүний эрх тэр дундаа эрүүдэн шүүлтийн түүнийг хэрэглэгээс харьцах энэ харьцаатай холбогдсон хэрэг гомдлыг мөрдийн шалгах чиг үүрэг бол тэр Монгол улс нэгдэж орсон конвенцийн заалтанд энийг тусгайлсан мөрдийн шалгах алба энэ асуудлыг шалгах нэг тодорхой заалт байна. Энэ заалтаа Монгол улс хамтын нийгэмлэгийн өмнө хүлээсэн үүргээс ухарсан алхам болсон гэж хөвдөө боддог байхгүй юу? Уг нь нэгдсэн үндэстний байгууллагын дээрх конвенцийн дагуу аливаа улс орон ийм төрлийн үйл ажиллагаа явуулдаг байгууллага үүргээ бүрэн гүйцэд биелүүлж эрүүдэн шүүх хэлбэрийг гүйцэд таслан зогсоосон цагт татан буулгадагч манай улсад энэ байдал эсэргээрээ байгаамаа. Үндсэн хуулинд ийм загалт байгаа. Монгол улс нэгдэн орсон олон улсын гэрээ конвенцийнхаа заалтыг шударгаар биелүүлнэ. Бүр шударгаар биелүүлнэ гэсэн ийм заалт байдаг байхгүй юу? Гэтэл тэр конвенцийн заалтанд тусгайлсан ийм хэм хэмжээ байгаад байдаг, заалтууд байгаад байдаг. Монгол улс тэрнийг бол нэмэлт протоколтойгоо нэгдээд орчхоод энэс ухарсан алхам хийнэ гэдэг бол үндсэн хуулиа нэгдүгээр зөрчил олон улсын өмнө хүлээсэн үүргээс ухарч байна. Нэгдүгээрт хоёрдугаарт Монгол улс хүний эрхийн төлөө тэр ялангуяа эрүүдэн шүүлтээ тэмцэх хүсэл сонирхол тийм зөриг эрмэлзэл бол манай улс төрийн дотор байхгүй юм байна л гэсэн. Ийм л алхамд хүрэх гээд байгаа. Хүний эрх эрүү шүүлттэй холбоотой асуудлаар гаргасан Хүний эрхийн үндэсний комиссийн 2014 оны тайланд дурдсанаар тус байгууллагад ирж байгаа нийт гомдлын 70 орчим хувь нь эрүүдэн шүүлттэй холбоотой байдаг тухай дурджээ. Ганцхан жишээ дурдахад 2014 оны 2 дугаар сард Архангай аймгийн цагдах хорих төвд хоригдож байсан 3 иргэнийг хэрэг хүлээлгэхийн тулд цахилгаан бороохоогоор цохиулж зодсон тохиолдол гарсан бөгөөд тэдгээр иргэд энэ тухай Хүний эрхийн үндэсний комиссд гомдол гаргаснаар энэ хэрэг ил болжээ. За тэгэхээр эрүүдэн шүүх гэмт хэргийг мөрдөн шалгах үүрэг бүхий хараат бус байгууллага дахин байгуулах шаардлагатай юу гэсэн асуултыг бид нэвтрүүлэг эхлэхээс хэдэн цагийн өмнө Icon цэгийн дээр санал асуулга явуулсан байгаа. Тэгэхээр энэ хүү санал асуулгыг үзэгчдэд танилцуулаад хэлэлцүүлэхдээ оръё. Тэгэхээр нийт 41 хүн санал өгснөөс 85.4% нь шаардлагатай гэж үзсэн бол 12.2% нь шаардлагагүй гэж үзсэн байна. Мэдхгүй гэж 2.4% хариулсан байна. Facebook дээр бас нэг 20-од иргэн бас иймэрхүү саналтай байсан байна. Тэгэхээр яг энэ асуудлаар ярилцахаар студид
урьж авчирсан зочдоо одоо үзэгч та бүхэн танилцуулъя. Миний баруун гар талаас хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн профессор Оюн Чимэг, МОС-ийн хууль зүйн сургуулийн дэд профессор доктор Мөнх сайхан, Монголын Amnesty International-ийн кампанит ажлын зохицуулагч Амар Заяа, миний зүүн гар талаас улсын ерөнхий прокурорын газрын хяналтын прокурор, хууль зүйн ухааны доктор Үнэрмаа, шүүгэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харуул хамгаалтын тасгийн дарга Хушууч Мөнх Эрдэнэ, мөн бидэнтэй тун удахгүй аюултай тэмцэх газрын мөрдөн шалгах хэлтсийн дарга Инхтэр удахгүй бидэнтэй бас нэгднэ. Тэгэхээр хамгийн эхний асуултыг би Amnesty International байгууллагын төлөөлөөс асуумаар байна л да. Сая бид нэр сурвалжлагаар үзлээ. Монголд эрүүдэн шүүх Монголд одоо с ижигтний эрүүдэн шүүх процесс байна гэж үзсэн байна. Тэгэхээр дэлхийн улсууд бол Монгол улсын цагдаа орох байруудад яг нөхцөл байдал ямар байгаа юм бэ гэдгийг сонирхмоор байна. За тэгэхээр Amnesty International байгууллага нь бол жил болгон улс орнуудын хүний эрхийн нөхцөл байдлыг дүгнэж тайлан гаргадаг байгаа. За тэгээ 2014 онд бол дэлхийн 160 орны улс орны хүний эрхийн нөхцөл байдлыг бол дүгнэж үзсэн байгаа. За тэгээ энэ улсуудаас бол 131 улс оронд эрүүдэн шүүх үйл ажиллагаа явуулсан байна гэдгийг бол дурдсан. За тэгээ энэ 131 улс орны тоонд бол Монгол улс орчихсон байгаа. Яг тэгэхээр Монгол улсад бол цагдаа хорих газарт эрүүдэн шүүх үйл ажиллагаа одоо өргөн тархсан байна. Мөн одоо хэрэг хүлээлгэхийн тулд эрүүдэн шүүдэг тийм ноцтой асуудал байна гэдгийг бол тайлан дурдсан. Тэгэхээр хэр их тоо баримтууд байгаа бол танд бас цаг бол байна. Минут 20 секунд байна. Танад ирж байгаа гомдол ер нь оноор нь харуул өсөж гин үү, буурж гин үү? Ер нь бол яг сүүлийн үед ирж байгаа гомдлууд бол өсөж байгаа. Тий. Тэгээ мөн эрүүдэн шүүд зөв бас харьцаа одоо энэ өргөдөл гомдлыг тэг хэрэгсэхгүй болгож эрүүдэн шүүгчдтэй хариуцлага тооцохгүй байна гэсэн асуудлыг бол гаргаж ирсэн байгаа. За тэгээ Amnesty International байгууллага нь сүүлийн 50 гаруй жилийн турш энэ эрүүдэн шүүх эсрэг кампани ажлыг бол явуулж ирсэн. Үүний дүнд 1984 онд бол нэгдсэн үндэсний байгууллагаас эрүүдэн шүүх эсрэг конвенцийг бол баталсан байдгийг. За тэгээ Монгол улс бол энд нэгдэн орсон байт юм байлээ тий 2002 он. Өнөөдрийн байдлаар бол одоо 155 улс орон сойрхон баталсан байгаа хэдий ч улс орнууд одоо практикт энэ эрүүдэн шүүх үйл ажиллагааг тийм ээ ил далд хэлбэрээр явуулаад байгааг бол Amnesty International буруушааж байгаа. Тэгэхээр яг тоо баримт та дурдвал ер нь 15 он гарсаар хичнээн гомдол танаа дээр ирээд. За сонирхолтой байж магадгүй яг хэр ноцтой асуудал юм бэ? Тий. Манай байгууллагын тухайд бол 15 он гарсаар одоогийн байдлаар бол 2 үргэлжлэн хэлж байгаа тий. За баярлалаа. Тэгэхээр яг одоо шүүгэн шийдвэр гүйцэтгэх газрын одоо Мөнх Эрдэнэ Хушуучаас бас асуумаар байна л да. Энэ эрүүдэн шүүх ийм гэмт хэрэг ер нь танаа байгууллага дээр хэр их гардаг вэ? Саяхан ер нь энэ Amnesty International-ийн гаргаж байгаа тайлан тоо баримтуудтай ер нь та санал нийлэх үү? За Монгол улсын хэмжээнд нийслэлд цагдаа орох төв, орон нутгадах аймагуудын төв дээр 21 цагдаа орох байр, хар хорин төвлөрсөн суурин газарт цагдаа орох байруудын нийт 26 цагдаа орох байр үйл ажиллагаа явуулж байгаа. Ачааллын хувьд нийслэлд цагдаа орох байр ерөнхийдөө 50 орчим хувийн ачааллыг авдаг. Хүн амын нэгтршил гэмтэргийн гаралтынд нөлөөлж байгаа. За цагдаа орох төв, цагдаа орох байруудын хэмжээнд бол яг энэ чиглэлээр эрүүдэн шүүх үйл ажиллагаа явууллаа гэдэг гомдол бол ирээгүй. Байгууллагын хэмжээнд нөхцлөөр нь эрүүдэн шүүх ийм асуудал яригддаг. Зарим орон нутгадах цагдаа орох байруудын орчин нөхцөл хүнд тийм нөхцөлтэй цагдаа орох байрууд аймаг орон нутгуудад байгаа. За төр засгаас анхаарал хандуулсан байгууллагын зүгээс бодлого хэрэгжүүлсэний үр дүнд жилдээ 3-4 цагдаа орох байрыг барилгыг шинээр барьж ашиглалтанд оруулж олон улсын стандарт шаардлагад нийцүүлэх тийм арга хэмжээ авж байгаа. 2010-аас 14 оны хүртэлх хугацаанд та бүхэн мэдж байгаа шинээр цагдаа орох байр төв нэгдсэн нийслэлдэх орон нутаг дархан Сэлэнг, Орхон, Булган, Дорногов, Сүхбаатар зэрэг аймагуудад энэ олон улсын шаардлага стандартад нийцсэн цагдаа орох байрууд шинээр ашиглалтанд орсон байна. Саяхан танаад дээр нэг гадны байгууллага бас явж хүний эрхийн судалгаа авсан байсан. Тэгэхээр тэрэн дээрээс ер нь дүгнэлт нь ямар шүү гарсан байсан бэ? Та танилцсан бол. За байгууллагын хэмжээнд байгууллагын албаагчдын зүгээс
эрүүдэн шүүх үйл ажиллагаа явуулсан талаарх ямар нэгэн гомдол ирээгүй байна. Ахаа тэгэхээр мэдээж хэрэг хүний эрхийн үндэсний комист бол иргэд маш ихээр ханддаг баг. Тэгэхээр Amnesty дээр бол хоёр хэрэг байна. Тэгэхээр оюун чимэг дараагаас бас асуумаар байна. Танаа дээр ер нь эрүүдэн шүүлэглээ гэсэн гомдол сүүлийн жилүүдэд ер нь өссөн хандлагатай байна уу? Та бас цагдаа орох байруудаар явж яг өөрийн биеэр танилцсан хүний хувьд ер нь нөхцөл байдал ямар байгаа юм бол? За тэгэхээр цагдаа орох байран дээр эрүү шүүлттэй холбоотой гомдол бол нэлээдгүй байдаг. Энийг одоо ямар ч одоо нуух арга байхгүй. Яа тэгэхээр ерөнхийдөө цагдаа хоригдож байгаа нийт сэжигтэн ялагдагч нараас ирж байгаа одоо шил би зөвхөн 2014 оны тоо баримтыг хэлээ л да. Баталгаатай одоо жилийн мэд агч учраас 800-д орчим гомдол ирж байгаа. Тэрний 46.5% нь үндсэндээ энэ эрүү шүүлттэй холбоотой гомдлыг манад ирүүлээд байгаа байхгүй юу. Тэгэхээр гомдлын ерөнхий зүгээр дүр зургийг ингээ хараад аваад үзэх юм бол цагдаа хорих байранд үйл ажиллагаа явуулж байгаа шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын харьяа цагдаа орох байруудын ажилтаа албаа хаагчид эрүү шүүлт тулсан гэдэг асуудал ерөөсөө яригдахгүй байгаа юм. Гол одоо яригдж байгаа процесс субъект нь болохоор цагдаагийн байгууллагын хэрэг бүртгэгч мөрдөн байцаагч нар эрүүтэн шүүлээ. Тэр гомдлыг шалгуулахаар өгөхөөр тэр тухайн байцаагч юм уу тухайн хэрэг бүртгэгчийн ажиллаж байгаа цагдаагийн байгууллага шалгаж байна. Энэ бол би одоо ямар нэгэн байдлаар өөрийнхөө эрхийг хамгаалуулах ямар ч одоо боломжгүй байна гэсэн ийм одоо хариултыг өгöd өгдөг юм аа. Тэгэхээр манай дээр ирж байгаа гомдол төр харахад бол би субъектээр нь үзэх юм бол хэрэг бүртгэгч мөрдөн байцаагч байна. За гаргаж байгаа субъектийн хувьд бол хэрэг бүртгэгч мөрдөн байцааг сэжигтэн ялагдагч нар байгаа даа. За ялтны хувьд бол эрүү шүүлттэй холбоотой гомдол бол маш цөөхөн ирдэг. Яагаад төдөрсөн ангид 20 ангид ялд эдэлж байгаа ялтнуудын зүгээс хэдийгээр үргэлж гомдол гарах үйл ажиллагаа нээлттэй боловч хянан шалгалтын ажлын хүрээнд энэ эрүү шүүлттэй холбоотой гомдлууд бас мэрсэр гараад идэг юм аа. Хамгийн их одоо гомдол гаргаж байгаа энэ объект бол цагдаа орох төв мөн. Нөгөө тэгвэр хэрэг бүртгэгч мөрдөн байцаагч нар энэ гомдол яагаад одоо энэ асуудал түг шийдэгдэхгүй байгаа юм бэ? Яагаад энэ асуудал ингээд явагдаад байгаа юм бэ гэдэг асуудал ингээд тавихлаар шууд одоо тэр мөрдөг шалгадаг тэр байгууллагатай илүү одоо холбоотой ийм дүн мэдээнүүд гарч ирээд байдаг байхгүй юу? Тэгэхээр мэдээж одоо цаг бага байгаа учраас дараагийн асуултууд дээр дэлгэрэнгүй мэдээлэл танилцуулъя. За тэгэхээр одоо би бол үнэрмаа прокуророос бас сонирхмоор байна л да. Танаа харьяанд одоо 2014 оныг хүртэл прокурорын дэрэгдэх мөрдөн байцаах алба гэж байсан. Тэгээд одоо энэ 14 оны би энэ тогтоолыг харж ин л их хурлын тогтоолоор 1 сарын 24-нд энэ албыг бол хариултаа тэмцэх газар руу ер нь төсвийг нь шилжүүлээд энэ байгууллагын ер нь чиг үүргийг шилжүүлсэн гэдэг тийм мэдээлэл байна. Энийг бол хүний эрхийн байгууллагууд бол нэлээд ноцтойгоор шүүмжилсэн. Дараа нь нэлээд олон хилцүүлэг байгуулгаж ирсэн. Тэгэхээр та яг одоо мэдээж байгууллага төлөөлж байгаа. Гэхдээ хууль зүйн ухааны доктор хүний хувьд түрүүний одоо эрүүдэн шүүлгсэн хүмүүсийн гаргаж байгаа гомдол бол нэлээд ойлгомжтой байна шүү дээ, тийм. Энэ цагдаа намайг эрүүдэн шүүлээ. Тэгээ би энд гомдол гаргахаар хамт ажилдаг хүн энэ хүнийг шалгалаа юу гэж би ойлгоод байна л да. Тэгэхээр яг энэ хараат бус ийм байгууллага дахин байгуулах шаардлага нь ер нь яг хууль зүйн тогтолцооны хувьд ямар байд юм? За энэ асуултанд хариулахын өмнө нэг жижиг оршил хэлмээр байна л да. Монгол Улсын их хурлын 2029 сарын 4-ний өдөр улсын ерөнхий прокурорын дэргэдэх мөрдөн байцаах албыг байгуулсан. Энэ нь Монгол Улс нэгдсэн үндэсний байгууллагын өмнө хүлээсэн үүргээ буюу эрүү шүүлтийн эсрэг гэмт хэрэг тэмцэхтэй хөндлөнгийн хараат бус эрүү шүүлттэй холбоотой энэ асуудлыг шийдвэрлэх одоо байгууллагыг байгуулснаар асар том алхам хийсэн. Энэ 2014 он хүртэл үргэлжилсэн. Тэгэхээр татан богдсон мөрдөн байцаах албаны зөвхөн 2007-оос 2012 оны нэг тоо мэдээлэлээс үзэхэд 90% цагдаагийн байгууллагын ажилтнтай холбоотойгоор эрүү шүүлт тулгасан гэж. За тэгээ эрүү шүүлт гэхээр хүмүүс яг тэр шууд одоо кинон дээр үздэг юм уу одоо бие махбодын хүчирхийлэгч гэдэг юм уу аимшигтай дүр зургаар хардаг. Гэтэл энэ эрүү шүүлт гэдэг чинь бие махбодын сэтгэл зүйн хувьд давхар явагдчихэдэг. Энэ бол ил талд ямар нэгэн хэлбэрээр жишээ бие махбодод гэмтэл учруулахгүй маа гэх сэтгэл зүйн хувьд тийм үү одоо жишээ нь цагдаа орж байгаа нөхцөл хэд нөхцөлийн өвч гэдэг юм янз бүр байдаг л да. Гэтэл өнөөдрийн бидний хүчин төгөлдөр үйлчилж байгаа эрүүгийн хуулинд бид нар нэмэлт өөрчлөлт манайх оруулсан хэдий боловч эрүү шүүлт тулгаж байгаа одоо гэмт хэргийн субъектыг зөвхөн хэрэг өртөгч мөрдөн байцаагч прокурор шүүгч гэд хязгаарлалцсан байсан. Гэтэл энэ цагдаагийн байгууллагад ирээд байгаа 90% цагдаагийн байгууллагатай холбоотой эрүү шүүлттэй холбоотой гомдлыг аваад зүтгэр эрүүгийн төлөөлөгчтэй маш холбоотой байдаг.
Одоо тэгээд цагдаа дээр гэж гомдлого ирээгүй төлөх зодлоо гэхэд шалгаж байгаа хэрэг үрдэгч мөрдөн байцаагч нөгөө гомдол нь очичдаг. Тэгэхээр эн чинь ерөөсөө ямар ч боломжгүй зүйл юм аа. Тэгэхээр эрүүл шүүлтийн одоо нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн заалтыг биелүүлж бид нар үндсэн хуулиндаа ч гэсэн үндэсний хууль тогтоомжийн нэгэн адил конвенцаа биелүүлэгдсэн юм чинь. Тэгэхээр энэ хараат бус байгууллагыг прокурорын дэргэд байгуулах нь угаасаа зүйтэй гэж би үздэг. Байх ч ёстой юм байна. За баярлалаа. Тэгэхээр мөнх сайхан багшаас болохоор би нэг жоохон нэр томьёог нь ямар эрүүдэн шүүн гэхээр бас хүнийг зодоод байцаагаад те хэрэг хүлээлгэх энэ хэргийг өөрчлөхгүй бол ингэн дэгнэ гэж хүнийг айлгах сэтгэл санааг нь дарамтлах гэж одоо би зүгээр сая жоохон уншиж үзэхэд ойлгож байна. Тэгэхэд ингээд байцааж байгаа өрөөнийхөө өвлийн цагт ингээд цонхыг онгойлгож байгаа байцаадаг гэж одоо зарим нэг кейс энэ VIP 76 гэдэг энэ хилцүүлэг явуулсан дээр бас хүмүүс дурдсан байсан. Тэгэхээр яг эрүүдэн шүүн гэдгийг нэр томьёоны хувьд хуулийн хэллэг нь яавал хүнийг эрүүдэн шүүсэн байна гэж үздэг юм бол тэрийг сонирхмоор байна. За баярлалаа. Тэгэхээр би яг тодорхойлолт хэлхээс өмнө нэг хэдэн зүгээр жишээ аваад тодруулчих тий. Сая өнөрмөө прокурор хэллээ. Тэгэхээр эрүүдэн шүүлт гэж яг илэрхий жишээ юу гэхээр одоо гэмт хэрэг үйлцэнгээ буруутгах байгаа хүнийг зодох, цохих, за хоол унд өгөхгүйгээр бие засуулахгүйгээр олон хоног хорих, за одоо хил амаар доромжлох, за захилгаан бороохоогоор цохих, гар хуруугийн таслах тий. За ус мосонд булхуулагч гэдэг кинон дээр гардаг шиг тэр аимшигтай тийм нөхцөл байдал байж. За тэгээ хуульд манай хуульд олон улсын гэрээ конвенцэд нэг юм хид нэр томьёо байгаа. Хүнлэг бус хандах, доромж хандах, хэсгийн хандах, эрүүдэн шүүх гэж. За эдгээр нь бол хоорондоо ялгаатай. Эрүүдэн шүүх нь бол хамгийн ноцтой хэлбэр. Өөрөөр хэлбэл эрүүдэн шүүлт гэж юу вэ гэхээр одоо мэдээлэл авах, гэмт хэрэг үйлснийг нь хүлээлгэх, ял одоо эдлүүлэх, эсвэл одоо тодорхой байдлаар ялгуурлан гадуурх гэдэг иймэрхүү тодорхой зорилгоор төрийн байгууллагын албан тушаалтнаас сэтгэл санааны болон бие махбодын хувьд ноцтой зовлон шанал учруулахыг хэлж байгаа. Төрийн байгууллагаас хийж байгаа үйл байна шүү дээ. Хүнлэг бус хандлага гэхээр бол ерөнхийдөө хүнд бол зовлон шаналлыг санаатаа учруулж байгаа. Тэгээд энэ нь бол оюун санааны болон бие махбодын одоо аль хэлбэрээр илэрдэг. Энийг бол хүнлэг бус хандлага гэж. За доромж хандлага гэдэг нь юу вэ гэхээр хүнийг одоо нэр төрийг нь доромжлох, доош нь хийх те янз бүрийн нэр хоч өгөх гэх. Тэгэхээр эдгээр бол ингээд одоо учруулж байгаа тэр хор хохирол зовлон шаналлынхаа төвшингээс ялгаатай. За гэхдээ бол хүнлэг бус тийм доромж хандлага бол эрүүл шүүлтээс арай жоохон хөнгөн юм шиг боловч байнга давтагдаад ирэх юм бол эрүүл шүүлт шиг бас ноцтой үр дагаврыг үүсгэж идэг те. За тэгээд одоо ийм зүйл байж байгаа ойлголтын өв те. За энэ бол одоо хүний эрхийн түгээмэл тухайглал за олон улсын хүний эрхийн конвенц манай үндсэн хуульд бол хүнийг ч хизээч эрүүдэн шүүлж хүнлэг бус доромж хандаж болохгүй гэд одоо абсолют эрх байдлаар орцсон. За абсолют эрх гэдэг нь юу гэхээр хизээч хязгаарч болохгүй гэж. Одоо жишээ нь үзэл бодлоо илэрхийлэхэд би хүнийг гүтгээд доромжлоод иж болохгүй те. Гэтэл манай үндсэн хуульд олон улсын гэрээ конвенцэд 2-3% абсолют эрх байдаг. Хизээч хязгаарч болохгүй. Тэрний нэг нь бол за баярлалаа. Эрүүл шүүлт юм тийм. Эргээд энэ асуудалтай орё. Тэгэхээр амар зэя зохицуулагчаас би сонирхмоор байна л да. Манад бол байгаа юм байна. 700 гаруй гомдол ирээд ихэнх цагтаа өрөх төв дээр байт юм. Тэгвэл энэ эрүүдэн шүүлт гэдэг энэ гэмт хэргийг ер нь яаж таслан зогсоод юм бэ? Ер нь ямар туршлагууд байд юм бэ? Энэ хараат бус байгууллага байгуулах ёстой гэж өнөрмөө прокурор хэлж байна. Зүгээр нэг байгууллага байгуулад орхих биш, иргэд яах ёстой? Төрөөмс байгууллагууд яах ёстой? Энтэй ер нь нийгмээрээ яаж тэмцдэг? Зөвхөн та мэдээж хүний эрхийн байгууллагууд тэмцдэг байх те. За тий. Дөрөв хэлжсэн нөгөө прокурорын нэрдэх мөрдөн байцаа халав гэд тийм ээ. За ийм эрүүдэн шүүсэн гэмт хэргийг хараат бусаар мөрдөн шалгах байгууллага байгуулах нь бол ер нь зайлшгүй шаардлагатай. Тийм ээ, тийм байж ижлийн хараат бус байна. Юуны өмнө бас эрүүдэн шүүхтэд тэмцэх хууль тогтоомж явуул сайжруулах шаардлагатай байдаг. Яагаад тэгэхээр одоогийн Монгол улсын эрүүгийн хуулинд бол эрүүдэн шүүх гэмт хэргийг 251-р заалтад бол эрүүдэн шүүх гэмт хэргийг бол гэмт хэрэг хэмээн тодорхойлоод өгсөн байгаа. Хэдий тийм боловч энэ тодорхойлолт нь өөрөө одоо нөгөө эрүүдэн шүүх гэмт хэрэг үйлдэж байгаа тэр субъектыг маш явцсан хүрээнд тодорхойлж өгсөн учраас ийм төрлийн гэмт хэрэг үйлдсэн одоо бусад төрлийн тэр төрийн албан хаагчдыг бол хариуцлага тооцох тэр боломжийг бол үгүй хийж байгаа. Тэгэхээр юуны төрөнд бол эрүүдэн шүүхтэй тэмцэхийн тулд хууль эрх зүйн орчныг бол сайжруулж өгөх шаардлагатай байх нэ. За хууль эрх зүйн орчин сайжрах хэрэгтэй юм байна. Өөрөөр ер нь яаж тэмцсэн тийм гадны туршлагууд байд юм бол танах бол жишээлбэл кампанит ажил явуулдаг баг тийм. Өөрөөр яах вэ? Одоо иргэд одоо гомдол гаргая гэхээр тэр цаг нөгөө байцаагчд нь гаргах юм бол жоохон үр дүнгүй юм байна шүү дээ. Тэгэхээр одоо эрүүдэн шүүгээд байгаа тохиол сэжигтэн байхад одоо дуудаад эрүүдэн шүүгээд
дарамтлаад байгаа тохиолдолд иргэд яах ёстой юм. Танаа өгдөг зөвлөгөө. За тийм тэр тохиолдолд бол яалтчгүй тэр нөгөө ерөөдөө шүүхээс урьдчилан сэргийлэх тийм ээ. Ерөөдөө шүүхтэй тэмцэх тийм хараат бус байгууллага бол яалтчгүй шаардлагатай. Тийм хараат бус хөндлөгийн байгууллага байж иж бол энэ ерөөдөө шүүсэн өргөдөл гомдлыг бол одоо хараат бусаар шалгах байх. За мөн энэ нөгөө ерөөдөө шүүх эсрэг конвенцийн 22 дугаар зүйл гэж байдаг. Энэ зүйлд бол Монгол улс нэгдээ ороогүй байгаа. Энэ зүйлд нэгдээд орох юм бол ерөөдөө шүүсэн тухай гомдлыг бол одоо хувь хүн ерөөдөө шүүх эсрэг хороонд бол гарах боломжтой болох юм. Тэгэхээр энэ нэг талаасаа тийм хөрөгчийг хамгаалах бас нэг хамгаалалт болж өгөх баха. Оюун чимэг дараагаас би яг саяны асуултыг ер нь дэлгэрүүлээд асуучмаар байна л да. Та нар ирж байгаа гомдлыг яг бодиттой вэ үгүй вэ гэдгийг та нар мэдээ шалгаж үзээд хүн болгон дээр кейс үүсдэг баг. Тэгэхээр ер нь ямар зөвлөгөө өгдөг вэ? Ийм хууль одоо ийм байгууллага нь байхгүй байгаа нөхцөл танах ямар арга хэмжээ авд юм бол? Үгүй энэ манах гэдэг ах юм байхгүй шүү дээ. Энд чинь үндсэндээ бол олон улсын хэмжээнд тогтцсон хэм маяг байхгүй. Хэрвээ эрүүл шүүлтэй холбоотой асуудал гарлаа л гэж авал мэдээд бүх улс орнууд дотоодын хууль тогтоомж олон улсын гэрэг конвенцтэй нэгдүгээр нийцүүлэх ёстой. Хоёрдугаар урьдчилан сэргийлэх үйл ажиллагаа явуулах ёстой. Энэ юугаар дамжиж явах вэ гэхээр дандаа сургал сурчлагын асуудал явах хэрэгтэй. За эрүүл шүүлтээс ийм хэлдэг шүү. Энэс урьдчилан сэргийлэх ёстой шүү. Ийм газар хандах ёстой шүү. Иргэдийн мэдээлэлт нэгдүгürt мэдлэгт нь мэдээлэх ёстой тий. Гуравдугаарт нь болохоор олон улсын хэмжээнд Монгол улсын засгийн газар төгж байгаа зөвлөмжийн нэг томоохон хэсэг нь бол та нар хуулийн байгууллагын ажилтнуудаа сургалтыг төлөвлөгөөтэй явуулаач гэсэн асуудлыг яриад байгаа. Тэгэхгүйгээр ямар ч одоо энэ талын мэдлэггүй, энэ талын мэдээлэлгүй хэрэг өртөж мөрдөн байцаагч эрүүгийн төлөөлөх шүүгч прокурорууд ерөөдөө шүүж байгаагаа өөрсдөө мэддэггүй байхгүй юу? Тийм учраас тэд нар өөрсдөө субъект болоод иддэг. Тэгэхээр энэ сургалтын асуудлыг бол ерөөсөө давтамжтайгаар дасралтгүй тэгээд төлөвлөгөөтэйгээр явах хэрэгтэй. Дөрөвдүгээрт нь шаарддаг юм юу гэхээр хариуцлагын механизм байх хэрэгтэй. Хариуцлагын механизм байхгүй тохиолдолд эрүүдэн шүүлтийн гэмтрийг даслан зогсооно гэсэн ойлголт хизээч байдаггүй. Тийм учраас би зүгээр энэ дээр бас юу хэлэх гээд байна гэхээр 1990 онд бүгд найрамд Монгол Ард улсын хэрэг өртөгч мөрдөн байцаагч шүүх прокуроруудын үйлцэн гин буруутайг одоо тогтоох хууль байлаа шүү дээ. Тэр хууль ч юм бол үндсэндээ 12 жил огт хэрэгжээгүй хууль байхгүй юу? Тэгээ энэ хэрэгжээгүй хуулийг 2002 оны эрүүгийн байцааг шийдэх хуулийн 44 дугаар бүлэг рүү шилтгэж оруулаад үндсэндээ эрүү шүүлттэй холбоотой энэ олон улсын гэрээ конвенц чинь энэ заалтыг тэр 44 дугаар бүлгээр үндсэндээ хийх гэж оролцсон юм. Өнөөдөр бидний яриад байгаа хангалттай биш байна. Энэ субъект хязгаарлагдмал байна гэдэг чинь конвенцийг хууль руу оруулахдаа хязгаарлагдал нөхцөлтөөр оруулсан учраас өнөөдөр конвенцийн дагуу үйл ажиллагаа чи явж чадахгүй байна гэдэг шүүмжлэл өртөд байгаа юм. За баярлалаа. Тэгэхээр авилгалтай тэмцэх газрын мөрдөн шалгах хэлцээний дараа инхтер бас манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирлээ. Тэгэхээр инхтер дараагаас бас тодруулж асуух юм байна. Тэгэхээр мэдээж хэрэг 14 оны 1 сарын 24-ний улсын хурлын тогтоолоор танаа прокурорын дэрэгдэх мөрдөн байцаах алба ер нь чиг үүргээрээ танаа дээр очсон юм байна. Гэхдээ нэг 10 хэрэг хариуцдаг гэж ойлголоо. Тийм мэдээлэл бас авлаа нэвтрүүлгийн өмнө. Бусдангийн бол цагдаагийн ерөнхий газар өөртөө хариуцаад явд юм байна. Тэгэхээр ер нь таны харж байгаагаар энэ мөрдөн байцаах алба танаа дээр очсныг бас зарим хүний эрхийн байгууллагууд шүүмжлээд байгааг та хэр ер нь үндэслэлтэй шүүмжлэл гэж хардаг вэ? Танаа алба яг ингээд ажиллаад явхад энэ эрүүдэн шүүх гэмт хэргийн эсрэг тодорхой алхмуудыг авч чадчих байгаа юм. Тэгэхээр энэ дээр хамгийн гол нь авилттай тэмцэх газрын мөрдөн шалгах хэрэг дотроос хэрэг дээр улсын хурлаар энэ шүүх прокурор цагдаагийн байгууллагын албаагчтай холбоотой авилгалтай холбоотой асуудлыг шалгуулах гэж хуульчилсан. Ер нь бол. Тэгэхээр бид одоо жишээлбэл тэр хүмүүсийн одоо өдөртний үйл ажиллагааныхаа явцад үлдэж байгаа одоо автовар ч юм уу одоо юм уу эсвэл тэр эрүүдэн шүүх үйл ажиллагаатай холбоотой гэмтэргийн бол маад одоо шалгах чиглэлээр ямар нэгэн харьяа тогтоож өгөөгүй. Энэ асуудлыг бол цагдаагийн байгууллагад нээлттэй хуулиар орчилсан байж байгаа. Тэгэхээр сүүлийн үед бол энэ гарч байгаа нийгэм рүү цацгаж байгаа энэ мессежийг ингээ харахаар авилгалтай тэмцэх газар руу одоо энэ прокурорын мөрдөнд татан булгаа өгснөөс болоод эрдэнэ шүүлт ихсчлээ гэсэн ийм ойлголт давхар яваад байгаа байхгүй. Энэ бол өөр тустай ойлголт юм аа. Бид яг хөөхлөөр ер нь 2002 онд одоо прокурорын мөрдөн байцаах албыг байгуулснаас хойш үндсэндээ 2014 он хүртэл шүүхээр одоо шүүх прокурор цагдаагийн байгууллагын албаагчтай холбоотой авилгалын гэмтрийг шийдэвчнэг судгаар байхгүй байдаг. Гэтэл нийгмээс сүүлийн үед одоо ямархуу
одоо шаардлага гэдэг юм уу тавигч гэхээр хуулийн байгууллагын шинжилгээтэй холбоотой энэ бол ерөнхийдөө чинь төвшинч яригдсан, засгийн газрын төвшинч яригдсан, мөрийн хөтөлбөрч орчихсон. Хуулийн байгууллагын шинжилэл дээр нэмээд яг хуулийн байгууллагын аль багшдын өөрсдийнх нь үйл ажиллагааны шинжилгээс гадна өөрсдийнх нь тэр үйл ажиллагаагаа явуулах явцдаа бас авилга албан гэмт холбогдох асуудлыг бас авч үзэж зайлшгүй цэвэрлэх хэрэгтэй байна гэдэг ийм зарчим гацсантай холбогдож би энэ хууль гаргасан баг шууд. Гэхдээ энэ хуулиар шийдэхдээ яг үгээр бусад хэрэгүүд буюу тэр одоо сая оюун шин дарга ярьж байгаа тэр нэг эрүүдэн шүүхтэй холбоотой асуудлыг манайх авцсан юм шиг. Тэгээд тэрнээсээ болоод энэ мөрдөн байцаах үйл ажиллагаатай холбоотой ч юм уу мөрдөн байцаалтын шатнд хүний зөрчилдөд байгаа юм шиг ийм асуудал яригадаад байгаа. Энийг бол бас аль аль талын бол зүв талаас нь хөлбөрөөрөө авч үзэхгүй бол болохгүй маа гэж үзэж байгаа. Тийм. Би яг Нүнэрмаа прокуророос яг дараагийн асуултаа асуучихлаа. Яг мэдээч хэрэг нөгөө чиг үүрэг нь байхгүй болоод тэгсэн мөртлөө төсөвтэйгөө зүг танаа дээр очичхоор хүмүүс чинь тэндээс нөгөө өмнө нь хангаж исэн чиг үүргийг бол нэхэд байгаа тийм юм ажиглагдаад байна гэдгийг бол их төр дараах хэлж байна. Прокурорын байгууллагын хувьд дөрлөг жив сайд бол энэ аль бол зайлшгүй байгуулагдах ёстой маа гэдээ ярилцлаган дээр өөрөө хэлсэн байлээ. Тэгэхээр энэ хаанаас ажил хэрэг болоод яг хизээ байгуулагдах юм болоо? Танаа төлөвлөгөөнд орсон байгаа юу? За тэгэхээр ямар ч байсан энэ манай прокурорын байгууллагын тухай хуулинд бол одоо прокурорын дэр гэдэг прокурорын чиг үүргийг хэрэгжүүлэх дэмжлэг үзүүлэх алба гэдэг ийм байгууллагын санал явж байгаа. Гэхдээ зүгээр яг одоо шинэ эрүүгийн хуулийн одоо шинэ төсөл их хурл өргөн барьсан байна шүү дээ. Энэ хуулийн 21-р бүлгийн 13 дугаар зүйлд эрүү шуул тулгах гэдэг зүйл ангийг одоо хуучин байснаас нь өөрчлөөд үндсэндээ бас нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн тэр агуулгыг чиглүүлсэн шинэ заалт орж ирсэн. Тэгэхээр энэ хуулийн дээр өөр хэлбэл төрийн албан хаагч тайлбар мэдүүлэг авах хэрэг хүлээлгэх яаш шийтгэл оногдуулах зорилгоор тийм ээ тэгээд бусад этгээд их хатгах зөвшөөрөл олгох эсвэл одоо бие махбодын ч юм уу иймэрхүү сэтгэл санаа шаналган зовоосон энэ бүх үйлдэлийн эрүү шүүлтгэж үзээд ингээд нөгөө субъектыг нь бол үнэхээр дэлгэрэнг тавьж ирсэн цагтаа орох юм ч орно эрүүгийн төлөөлөгч орно тухайлбал тийм үү хэсгийн байцаагч байдаг юм уу гэх мэтлэнгийн ороод ирнэ дээр нь зүгээр яг хуу прокурорын дэргэдэх мөрдөн байцаах алба байгуулагдаад үйл ажиллагаа явуулснаас хойш иргэд ямар ч байсан энэ албанд бид нар энэ хүмүүсийн талаар гомдлоо гаргаж болдог, шалгуулж болдог гэдэг үндэ хэвшээ сурцсан байсан. Энэ албыг татан буулгангууд прокурорч одоо яг гомдол гаргаад бид нар энийг шалгуулна л та. Гэхдээ иргэдийн дунд яагаад тийм гээд ерхий юу төсөн гэхээр угаасаа энэ алба татан буулгачаар хэрэг өртөж мөрдөн байцаагчтай холбоотой эрүү шүүлттэй холбоотой газар хэн шалахгүй болчлоо гэж. Тэгэхээр яг прокурорт гомдол ирүүлэхээр бид нар нөгөө цагдаараа шалгуулах болчдөг. Тийм үү? Тэгээ мэргээд хяналт тавьж байгаа ч гэсэн энэ өөрөө бас их өрөөсгөл байна л да. Яг одоо 100% яг мөрдөн байцааг алав шиг тэр хэрэг өртөгч мөрдөн байцаагч өөрийнхөө илрүүлсэн хэрэг эрүүгийн төлөөлөгчийн тухайлбал тийм эсвэл харьяанда байгаа хүнийг энэ хүнийг эрүүдэн шүүснө гэдэг шалгаж илрүүлж чадахгүй юу гэдэг. Эсвэл сонирхол байна уугүй юу гэдэг чих асуудалтай зүйл. Тэгэхээр ямар ч байсан зөвөр прокурорын байгууллагч гэлтгүй ерөнхийдөө нийгмээрээ тэр одоо үндсэндээ хүний эрхийн байгууллагч тэр олон улсын байгууллагуудаас Монгол улс удаадраа энэ нүүбэд одоо нэгдсэн үндэсний байгууллагын өмнө хийсэн үүргээс нэг алхам ухарчихсан гэдэг том шүүмжил авсан учраас энэ алба бол байгуулагдах байх гэсэн нь бол найдлага одоо прокурор хүний хувьд байдаг. Энэ байх ёстой. За баярлалаа. Тэгэхээр хараат бусаар байгуулна юм хараат бус байгууллага байх ёстой гэдгийг бол айгүй олон хэлээд байна л да. Тэгэхээр инх төр даргаыг бол авилгалтай тэмцэх газрын дарга томилт юм байлээ. Тэ шууд удирдлагаараа ингээд томилдог. Тэгэхээр хараат бусаар ер нь энэ байгууллагыг яаж ажиллуулах вэ? Тэ төсвөөс мөнгө авч байгаа болохоор эн чинь хараат бусаар ажиллах боломж ер нь байгаа юм. Энэ чимэг даргаас үйл ажиллагаанд хараат бус байж шүү дээ. Мэдээж чинь Монголд үйл ажиллагаа явуулж байгаа төрийн байгууллага юм чинь за одоо дарга цэргийн томилгоо өгшөд дээрсэн санхүү төсвийн хувьд энэ чинь улсаас л авна шүү. Тэгээс хараат бус байна гэж өөртөө хэдэн мөнгө цуглуулаад тэр ажилтнуудаа ямар цалинжуулаад суучих шүү. Үйл ажиллагаанд хараат бус байх хэрэгтэй байна. Одоо өнөөдөр шүүх ялгаахгүй хараат бусаар үйл ажиллагаа явуулж байгаа юм. Монгол улсын шүүх тэрүүнтэй адилхан хараат бус байх хэрэгтэй. Нэг хоёрдугаарт нь энэ эрүү шүүлттэй холбоотой асуудал нэгд одоо ингэж ярьж байгаа дэр би бас нэмж хэлмээр санаанд гарч ирээд байгаа. Юу гэхээр бид нар одоо ганцхан цагдаагийн байгууллага тэгжин цагдаагийн байгууллагын ажилтан албан хаагч нар за одоо юу гэдэг хэрэг өртөж мөрдөн байцаагч эрүүгийн төлөөлөгч эрүүдэн шүүхэд байна. Гэхдээ эрүүдэн шүүж байгаа энэ үйлдэлийг хямдаг хүн байдаг байхгүй юу? Хэн хянах хэвтэй? Прокурор хянах хэвтэй. Прокурор өөрөө
эрүү шүүлтийн асуудлыг мэдэхгүй прокурор тэр хэргийг бол хизээж шийдэхгүй. Яагаад бол Монгол улсад ерөөсөө улсын нэрийн өмнөөс ганцхан ялын одоо санал хэлдэг субъект чинь прокурор хүн байгаа шүү дээ. Гэтэл прокурор маань өөрөө эрүү шүүлтийн асуудлыг мэдэхгүйгээс болоод өчнө олон хэрэг хэрэгсэхгүй болж байгаа. Би зүгээр таартай жишээ хэлээ л дээ. Одоо сая нэг аймагт нэг хүн 18 хоног уурын цавханд хоригдож байгаа байхгүй юу? Тэгээд прокурор хэрэгсэхгүй болгоцсон. Яа хэрэгсэхгүй болгож байгаа юм гэдэг асуудал тавихлаар энэ өөрөө сайн дураараа уурын цавханд хонсон юм байлээ гэж. Гэхдээ юу гэсэн үг үү тэр? Энэ бол зүгээр хамгийн энгийн логик байхгүй. Тэгэхээр өөрөө тухайн асуудлыг мэддэг. Түрүүний одоо хэлээд байгаа тий гэмт хэрэг мөн эрүү шүүлтийн асуудал мөн хүнийг доромжилж гин үү, гутааж гин үү, эсвэл санаагаар занал хийлж гин үү. Өшөө дээрэс нь ингээд бүр ингээд гүнзгийрүүлж ярих юм бол өнөөдөр хүнийг гин буруугүй тогтоогдоогүй хүнийг удаан хугацаагаар хорж байгаа асуудал бол залхааж энэ хэргийг хүлээлгэх гэдэг эрүү шүүлтийн хэлбэр мөн шүү дээ. Тэгэхээр энэ бол зүгээр яг өнөөдрийн одоо энэ оролцогч нарын ярьж байгаа шиг хитгэн асуудал бол биш аахгүй юу? Яг энэ нарийн судлах юм бол энэ зөндөө өргөн юм руу орно. Өшөө дээрээс нь субъектүүдийн асуудал чинь өргөснө. Яг л төрийн албан тушаалтан албан үүргээ гүйцэтгэж байгаа этгээд түүгээр дамжуулаад 3 дахь чэтгээд хүртэл энэ эрүү шүүлтийн субъект болчдөг байхгүй юу? Тэгэхээр мөнх сайхан багшаас сонирхмоор байна. Энэ шинэ сая хэллээ эрүүгийн гэмтрийн тухай хууль дээр бол орцсон байгаа. Энэ байгуулагдах байхаа гэж найж чинь гэж өнөрмаа прокурор хэллээ. Тэгэхээр яг одоо энэ шинээр байгаа хуулийн дээр хараат бусаар байгуулагдах тийм боломжтой заалт байсан уу? Та судалж үзсэн үү энэ хуулийг? За тэгэхээр би нодлон жилийн одоо хуулбарыг нь харж байсан хуулийн төслийг. За тэгэхээр сүүлийнх нь бас арай харж амжаагүй. За зүгээр энэ дээр яг Монгол улс бол эрүүдийн шүүлтийн эсрэг конвенцэд нэгдээд орсон. За үндсэн хуулиар бол одоо хизээж хүнийг эрүүдийн шүүж болохгүй. Бүр одоо онц болон дайны байдалд ч гэсэн эрүүд шүүж болохгүй гэсэн бүр тийм онцгой өндөр статустай ирэх. Тэгэхээр энэ эрхийг бол одоо хангахын тулд ерөөсөө Монголын төр 2 үүрэг хүлээж. Нэгдүгээрт бол негатив үүрэг гэж. Тэр нь юу гэхээр төр өөрөө эрүүдийн шүүж болохгүй. Тэгэхээр прокурор, мөрдөн байцаагч те эрүүгийн төлөөрөг цагдаа гэх төрийн нэрийн өмнөөс үйл ажиллагаа явуулж байгаа бүх хүмүүс одоо энэ зүйлийг хийж болохгүй. За энэний тулд бол яг үхээр маш их сургалтууд явагдах хэрэгтэй. Тэгэхээр сая бол зөндөө олон хүмүүс хэлж байна. Яг энэ гардаж төрийн эрх мэдлийг хэрэгжүүлж явж байгаа хүмүүс дээр сургалт явж ээж энэ чи яг юу нь болохгүй гэдэг маш тодорхой бид нар ялгаж салгадаг бүр энгийн төвшөнд хүртэл энэ хизээч байж болохгүй шүү гэдэг тийм ойлголтод хүрж ээж тэр хүмүүс ийм зүйл хийх одоо ийм гаргаж байгаа хүмүүс бол тэрийг болох одоо боломжтой. За нөгөө нэг төрийн үүрэг бол позитив үүрэг гэж хэлдэг л дээ. Тэр нь юу гэхээр төр өөрөө эрүү шүүлт тулахгүй байхаас гадна яг үгээр эрүү шүүлтээс урьдчилан сэргийлэх болон за эрүү шүүлт гарсан тохиолдолд тэрийг одоо маш сайн мөрдөн шалгаж тогтоогоод хариуцлага хүлээлгдэг тогтолцоог бүрдүүлэх хэрэгтэй. За тэхийн тулд яг үгээр одоо сайн ярьж байгаа эрүүгийн хууль яг одоо олон улсын конвенцийн стандартад таарсан өргөн хүрээний тодорхойлтыг оруулж өгөх хэрэгтэй. За энэ асуудлыг мөрдөн шалгаж одоо нотлох баримтуудыг цуглуулдаг бие даасан байгууллага байх хэрэгтэй. Бие даасан гэдэг нь нөхөр ашиг сонирхлын зөвшлийн асуудал. Өөрөөр хэлбэл одоо цагдаач гэдэг юм уу одоо эрүүдийн шүүсэн гэсэн гомдлыг түрүүн өөрөө хүнд хэлжсэн. Яг өөр нэг цагдаа шалгаад ирэхээр ашиг сонирхлын зөрчил үүсдэг тийм. Тэгэхээр хүн өөрийнхөө юмыг шалгаж шийдвэрлэж болохгүй гэдэг одоо наад захын нэг шудраг ёсны стандарт шүү дээ тийм. Тэр үүднээсээ л хүндлэнгийн субъектээр шалгуулбал харьцангуй бас үннийг тогтооно гэсэн тэр нэг одоо зарчим дээр тулгуурлаж байгаа юм л да. Тэгэхээр энэ 2002 онд байгуулагдсан энэ мөрдөн байцаах алба 14 онд татан буугдсан байна. Тэгэхээр энэ алба байхтаа бол нөгөө хариуцлага гэдэг дөрөвдүгээр те хариуцлага тооцох тийм боломж бүрдэж байсан гэж үзэж болохоор байна л да. Тэгэхээр галдаангуй ярилцлагыг бас уншсан. Тэгэхээр тухайн үед энэ алба 14 онд татан буугдаж байхад Amnesty International-ийн тэргүүн ярилцлага өгсөн байсан баха. Тэ чон бороноор гэсэн. Энийг одоо яагаад татан буулгасан бол тухайн үед нь татан буулгасан санал их хурл руу орж явахт нь хүмүүс одоо яагаад хүний эрхийн үндэсний комисс, хүний эрхийн байгууллагууд, хуульчид за иргэд мдэггүй байж болох юм те иргэд маань юм орж байгаа. Тэгэхээр яг тэр ямар процесс болоод ер нь хин санаачилж оруулсан байна өөрчлөлтийг энэ дээр мэдээлэл бол амар зай зохицуулагчаас сонирхмоор байна. За тэр улсын их хурлаас гарсан тогтоолыг бол ерөнхийдөө хууль зүйн байнгын хорооноос оруулсан байдгийг. Гэхдээ тэр тухайн протоколыг бол 2014 оны 1 сарын 24-ний өдөр бол гаргасан байгаа. Тухайн үе бол өөрөө нөгөө одоо нөгөө олон нийтийн баярын өдөр гэдэг юм да тийм ээ нөгөө цагаан сарын үйл ажиллагаа болох гэж байсан. Тэгэхээр бид нар бол өмнө энэ талаар мэдээлэл юусаа аваагүй. Хожим нь харин энэ
прокурорын дэргэдэх мөрдөн бацах албыг буулгацсан байна гэсэн ийм тогтоолыг бол олж үзсэн. Энэний дараа бол ерөнхий нийгмийн байгууллагууд нэгдээд улсын их хурлын дараад бол санал асуулга хургуулсан байгаа. Тийм протокол дээр юу энэ прокурорын дэргэдэх мөрдөн бацах албыг яагаад буулгаваа тийм ээ. Тэгээ одоо энэ шинэ гарсан байгууллагууд нь хараат бас байж чадах уу гэдэг санал асуулгыг бол хургуулсан. Инхтэр дараагаас сонирхмоор байна. Авилгалтай тэмцэх газартай холбоотой ер нь эрүүдэн шүүлээ гэдэг гомдол ер нь хэр их ирд юм бол танаа дээр өнгөрсөн жил бол ер нь энэ жилийн хугацаанд яг энэ төрлийн гомдол манай дээр хариал тогтоодог байгаа учраас ер нь ирэхгүй байна. Зүгээр агуулсан байж боломжтой гомдуудыг бол бид хариалын дагуу цагдаагийн байгууллагын зохион байгуулалтын гэмтэртэй газарт байгаа тэр тусгай субъектийн гэмтрийг мөрдөх бүрдэн шалгах хэлцэж шилжүүлж байгаа. Гэхдээ энэ зүгээр нэг сая хүмүүс бол үзэл бодлоо илэрхийлээ. Прокурорт мөрдөн байцах байгууллагад хувьч гэсэн яг л ийм асуудал ярьж ирсэн. Прокурорт байж болохгүй гэж. Одоо шинэ эрүүгийн байцаагчдын хуулийн төсөл дотор прокурор өөрөө яах вэ гэхээр байцаагчдын ажиллагааны удирдагч хөтлөгч болох гэдэг байгаа байхгүй. Энэ тохиолдолд тэгвэл одоо бас дараа нь юу ярих тууд нь ойлгомжтой. Ер нь бол яг энэ төрлийн гэдэг юм уу бид яг энэ ардчлалын чиглэлийн чиг баримжаагаа үнэхээр хүсэж байгаагийн хувьд зайлшгүй энэ одоо хуулийн байгууллагуудын системд байгаа энэ хүний эрхийн зөрчилтэй холбоотой асуудлыг бол шалгадаг. Хүний эрхийг хамгаалдаг энэ асуудлууд зайлшгүй байх ёстой гэж би боддог. Гэхдээ одоо хуульчж байгаа энэ үе үеийнх нь харахад их сонин сонин дүр зураг харагддаг байхгүй. Анх яг хөөхлөр 93 оны 6 сард Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлиг гарч мөрдөн байцаах газар, улсын мөрдөн байцаах газар гэж байгуулга байгуулж энэ үед яг хөөхлөр сэргийн прокурор татан буулгаж мөрдөн байцаах газар нэгтгэж улсын хэмжээний бүх мөрдөн байцаах албыг нэгтгэх нэг байгуулга болгочихсон. Тэгээ энэ байгуулга бол зарлиг нь байгаад байдаг. Дараа нь яг хөөхлөр засгийн газраас гэдэг юм уу одоо санхүүжилт гэдэг юм тэр тухайн үеийн зах зээлийн үйл ажиллагаатай холбоотой нэг холигтой явж өгөөгүй тэгээд дууссан. Тэгээ сүүлд нь яг хөөхлөр 2002 онд ерөөсө цагдаа дотор яг саяын асуудал яригдаад цагдаа одоо болохоо байлаа. Энэ хүний эрхийн зөрчил асуудал маш их хурцтмал тавигдчих нэлээд судалгаа шийгдсэн байх. Мэргэжлийн байгууллагч нэлээд дуурсан. Ингээ прокурорын дэргэд байгуулсан. Тэгээд өнгөрсөн жил болохоор 14 онд угаасаа яг хөөхлөр авилгалтай тэмцэх үйл ажиллагаа прокурорын мөрдөн байцах хатанд алгаа. Өөрөөр шүүх прокурор цагдаагийн байгууллагын албаагчдын дунд авилын гэмтрийг үүдгэж байгаа авилын гэмтрийг илрүүлэх тэр талаар мэдээлэл авах. Энэ чиглэлийн хэргийг шалах ийм одоо үйл ажиллагаа бол энэ прокурорын дэргэд мөрдөн байцах хатанд байхгүй байна. Тийм учраас энийг зайлшгүй авилын тэмцэх газар руу өгөх ёстой гэдэг утгаараа их хурлаар хэлцэгдээд тухайн үед хууль гарсан байхгүй. За баярлалаа. Тэгэхээр инхтэр даргаад бас танилцуулахад манай нэвтрүүлэг маань 2 минут хариулаад бүгдээрээ ингээд ээлжлээд ярьдаг байгаа. Тэгэхээр Twitter дээр бас санал орж ирж байна. Би нэг иргэний санал уншаад тийм гарын үсэг зурхгүй гэж хэлснээс болж цонхгүй өрөөнд 2 цагтаад бараг 100 цахилгаан бороохоо дуулж байлаа гэж одоо Twitter дээр иргэн хэлж байна. Иргэнийг шууд 20 саатуулах улмаар олон сараар үргэлжлүүлэн хорих нь хүнийг эрүүдэн шүүхний хэлбэр болиулах хэрэгтэй гэж байна. Тэгэхээр цагдаа дээр бол их хвчлэн гард юм байна. Тэгэхээр одоо танаа дээр гомдол ирүүл шууд цагдаа руу шилжүүлж байгаа юу? Одоо процесс нь ямар байгаа вэ? Одоо бид нар хариалахын дагуу шилжүүлэхээс аргагүй. Тэгэхээр яг хуу саяны тэр иргэний ярьж байгаа асуудлыг бицэн асуудлыг үзлээ. Тэгэхээр цагдаа хүнийг шууд хордоггүй. Угаасаа хойр хүнслэх байхгүй. Прокурор шууд хойр хүнслэх байхгүй. Ирэх байхгүй. Шүүхэд танилцуулж шийддэг. Тэгэхээр үргэлжлүүлж харж байгаа асуудлыг мэдээж мөрдөн байцаагч прокурорын саналыг үзээ шүүх өнөөдөр бас шийдэж байгаа шүү дээ. За тэрнээс огт хууль зүйн үндэслэхгүй хордог хөр мэдээж түрүүн тэнд аимшигт жишээ ярьж л байна. Тэгэхээр зөөр холбогдох газар шалгах л баг. Тэгэхээр энэ нэг л юм яригадаад байна л да. Энэ хараат бус байгууллага байгуулах нь зүйтэй. Харин прокурорын дэргэд байх үгүй юу гэж. Тэр прокурорын дэргэд байна уу гэдэг нь үндсэндээ чухал биш байхгүй юу? Прокурор гэдэг чинь өөрөө гэмтрийн шинжтэй гомдол мэдээлэл хүлээн авсан үеэс нь эхлээд дуустал хяндаг ганцхан субъект. Бас л хараат бус үйл ажиллагаа явуулдаг. Өнөөдөр эрүүдэн шүүлттэй холбоотой юу тэрэг одоо энэ төрийн албан хаагчийн бусдыг эрүү шүүл тулгасан хүнлэг бус харьцсан холбоотой гомдол мэдээлэл ирэх юм бол энийг хяндаг субъект нь прокурор. Тэгэхээр тэр прокурорын дэргэд байснараа хараат болоод байна уу байхгүйснаар хараат бус болоод байна гэдэг асуудал нь чухал биш байхгүй юу? Энийг чинь зохицуулдаг хууль нь байж байгаа. Гэтэл байгаад үйл ажиллагаанд тогтворчод хэвэн явж байсан байгууллагыг нэг өдөр татан буулгачаад тийм ээ. Одоо өнөөдрийн
байх ёстой мó байх ёсгүй мó ер нь үр дүнтэй байсан юм уу гэдэг асуудал ерөөсөө ирж болохгүй. Үр дүнтэй байсан. Өнөөдөр нийгэмд хүлээн зөвшөөрөгдсөн. Энэ дээр прокурор өөрийнхөө эрх хэмжээний хүрээнд хяналт тавьдаг, тодорхой хэрэгүүдийг шүүхээр шийдвэрлүүлж байдаг, тийм ээ. Тэр ихтгэл Мөрдөн Байцаах албанаас хүний эрхийн комисстай хамтраад 2009 онд бүр ерөөсөө бид нар иргэдийнхэн дунд санал асуулга явуулъя гэдэг. Эрүү шүүлтийн тухай ойлголтыг зөвхөн ингээ 1000 хүнээс санал асуухад тухайд бол 36.2 нь эрүүдэн шүүх гэдэг ойлгон талаар бүрэн мэдлэгтэй. 48.8 хагас дутуу. 12.6 огт мэдэхгүй гэжсэн. Тэгээд албан хаагчдын дунд судлаагаар оюун чимэг даргын хэлдэг үнэн л дээ. Яг өнөөдөр хууль хэрэглэж байгаа өнөөдөр хуульчд минь өөрсдөө эрүү шүүлтийн талаар хэр зэрэг ойлголттой мэдлэгтэй юм бэ гэж. Энэн дээр хүмүүс боловсрох ёстой, сурах ёстой. Прокурорын байгууллага өнөөдөр бас яг энэ чиглэлээр сургалт явуулж ийнэг бол явуулж байгаа. Тэрнээс энд яг огт хосрогдоод мэдэхгүй болчоо шийдэж чадахгүй байгаа асуудал ер нь баг байхгүй болов. Мэдээж мэдлэгээд одоо чиглэлүүдээ сургалтаа явуулж байгаа л да. Гэхдээ энэ байгууллагадлаа гэхэд барьдаг хуультай. Тийм үү? Хэрэгжүүлэх чиг үүрэгтэй манай туршлаганч байгаа. Харин энэ хүмүүсийг хийж байгаа үйл ажиллагаа өөрөө хуулийнхны дагуу явж гэнэ гэдэг хямдаг байгууллагатай шийдвэрлэдэг шүүхтэй ус шүү дээ манайч. За тэгэхээр дахиад санал ирж ийн л та нүүдэл шийдэл хаштаг хэрэгжилж хүмүүс хэлж санал хэлж байна. Европ болон Америкт хэрэг хийсэн нь үнэн боловч түүнийг эрүүдэн шүүж ял оноосон бол ялыг хүчингүй болгодог хуультай гэж энэ мэдээллийг эргөө гэж байна. Тэгэхээр яг шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар дээр бол түрүүн гомдол ирээгүй гэж хэлж байна. Тэгэхээр танад дээр ер нь энэ эрүүдэн шүүлтийг хийн хөвчдөг үлддэг вэ гэхээр мэдээж хэрэг одоо энэ ялын гүйцэтгэгчид энэ төрлийн хүчний байгууллагууд бол бүгд байна л да. Тэгэхээр танад дээр яг энэ талаар сургалт хөтөлбөр хийх явагддсан бол одоо хянагч нар болон эсвэл эргээд нөгөө ял эдэлж байгаа хүмүүс маань энэ гомдол гаргах тэр процесс нь хэр амархан байдаг вэ гэдэг асуудал байна л да. Түрүү оюун чимэг дарга бас хэлжсэн. Хэрвээ өөрийгөө харгалздаг хүнээр дамжуулаад ингээ гомдол гаргадаг бол хүн бол хизээч гарахгүй. Тэр бол айгүй ойлгомжтой баг тийм. За манайх хүний эрхийн үндэсний комисстай маш нэгт холбоотой хамтран ажилладаг. Хүний эрхийн үндэсний комиссоос бүх цагдаа орох, байр хорих ангиудаар явж сургалт зохион байгуулдаг. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын төв аппаратад хүний эрхийн асуудал хариуцсан мэрэгжилтэн, ахлах мэрэгжилтэн ажиллуулж байна. Ер нь бол албан хаагчдын хувьд түнэрхийн чиглэлээр мэдээлэл хангалттай хэмжээнд очсон гэсэн дүгнэлт хийж болохоор байна. За шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын ажилтан одоо эрүүдэн шүүлээ гэдэг асуудлаар гомдол гарч байгаагүй гэсэн. Байгууллагын хэмжээнд жил дойрон сургалтын үйл ажиллагаа явуулдаг. Энэ сургалтын үйл ажиллагаанд тодорхой хэмжээнд энэ 20-30% хүний эрхийн чиглэлээр сургалт байх ёстой. Энэ талаар анги алба нэгж бүр дээр сургалт зохион байгуулалттай явдаг. Сургалт бол хангалттай хийж ирнэ. Тэгэхээр дахиад санал хэлж чинь эмч эмчээ өмөрдөг, цагдаа прокуророо өмөрдөг, бичигдээгүй хууль үйлчилж байгаа цагт хараат бус прокурорын хяналт зайлшгүй хэрэгтэй гэж түрүүний хэлсэн Iceberg гэдэг хэрэглэгч бас Twitter хэрэглэгч бас хэлж байна л да. Тэгэхээр одоо өмнө нь эрүүдэн шүүгээс урьдчилсан сэргийлэхэд одоо иргэний нийгмийн байгууллагуудын оролцоо ер нь ямар байх хэвтан болоо би түрүү амар зэя зохицуулагчаас суусан бас минут хүрээг баг. Тэгэхээр мөнх сайхан багшаас сонирхмоор байна. Иргэний нийгмийн байгууллагууд хүн бол ингээ гомдол гаргаж болдсон юм байна. Өөрөөр иргэний нийгмийн байгууллагууд ер нь ямар арга хэмжээнүүд авах хэвтан. Иргэн өөрөө яах хэвтан. Намайг эрүүдэн шүүлээ гэхэд цагтаа би ямар арга хэмжээ авах вэ? Тэгэхээр одоо энэ бол яг энэ иймэрхүү хүний эрхийн ноцтой зөрчил багасах байхгүй болохын тулд бол маш олон зүйлүүд одоо хийгдэх шаардлагатай юм л да. Жишээлх юм бол бүр ерөнхий боловсролын сургуулиас эхлээд энэ хүний эрхийн суурь ойлголтууд бол одоо заагдж явах хэрэгтэй тийм. Өөрөөр хэлбэл хинч одоо хүнийг бол зодож занчиж тийм ийм хэрцгий хүнлэг бус харьцаж болохгүй гэдэг тэр ойлголтууд бол бүр одоо 10 жилийн хүүхдүүдэд одоо тэр боловсрол очсон байх хэрэгтэй. Хэрвээ хүн ямар нэгэн байдлаар ингэж тэр хүнд хандах юм бол одоо зохих газар нь ханддаг наад захын тэр одоо механизмуудыг тэр хүмүүс танилцуулсан ийм иргэний боловсрол их чухал байна. Тэгэхээр одоо ерөнхий боловсролын сургуулиудын тэр иргэний боловсрол хичээлийн хөтөлбөрт энэ дээр төлхөө оруулах шаардлагатай байгаа. За миний хувьд тэр иргэний боловсрол хичээлийн сурах хүчийг харж байхад бол бас ийм зүйлүүд жоохон дутагдaltaй байсан. Илүү одоо уламжлал тий одоо жишээ нь одоо 2 настай эр бүхий хүүш нэрлдэг шүү дээ. Тиймэрхүү агуулгатай
одоо юмнууд нийлэн түлхүү орцсон. А яг ардсан нийгмийн иргэний хувьд идэх ёстой эрхийн зөрчигдөл хаана ханддаг гэдэг тэр зүйлүүд жоохон бүрхэг болцсон байсан. За нөгөө талаас 2 дугаар түвшинд бол их сургуулиуд дээр ялангуяа хуулийн сургууль дээр бид нэр яаж байгаа вэ гэхээр одоо хүний эрхийн хичээл орж байгаа. За 1-р курсээс бол хүний эрхийн гэж одоо хичээлийг өнгөрсөн жилээс орж ирсэн. Өнгөрсөн жил ганцхан хуулийн биш одоо бусад салбарын оюутнууд нийлээд 750 оюутан одоо сонгосон. Тэгээд яг эрүүдэн шүүлт гэдгээр бол нэг лекц орно, дахиад семинар орно. За дээрэс нь ахлах курс руу орохоор энэ чиглэлийн юмуд явж байгаа. За 3 дугаарт бол иргэний нийгмийн байгууллагууд гэдэг юм бол бас одоо энэ талаар арга хэмжээ зохиох тий. За эрүүдэн шүүлт чи ямар хор хохиролтой гэдгийг олон нийтэд таниулах иймэрхүү арга хэмжээнүүд хийгээд энэ бол байж болохгүй зүйл шүү гэдэг дээр бол монголчууд бүр одоо гэрийн 2 багны дундуур хүн гардггүй шүү гэдэгтэй адилхан хизээч хүнд ингэж ханддаг гэсэн тэр ойлголтод болох нь бас хамгийн чухал байна. За баярлалаа. Тэгэхээр нүүл шийдэл нэвтрүүлэг даваа гарагийн үуч эрүүдэн шүүх гэмт хэргийн асуудлыг одоо онцлон ярьж байна. Бид хэсэг хугацааны засварлагын дараа эргээд хилцүүлэхдээ орно. Мундаг мамо. Эрхүүлэгч, бяцлаг үйлдвэрлэгчдийн нэг Германы Хохланд, Финляндийн Виола бяцлагнууд Европ ТV-ийн гайхамшигт Улам бүр зорж юу үйл ажиллагааг идэвхжүүлдэг. Эцсийн хямрал суулгалтын үед эмчийн завраар хэрэглэхийг зөвлөж байна. Mobicom илүү хоногтой зуны урамшууллыг эхлүүллээ. Амралт, зугаалга, аялал жуулчлалаар эх орныхон өнцөг булан бүрт зорчих хэрэглэгчдийн хэрэгцээнд зориулж Mobicom урьдчилсан төлбөрт хоног ихтэй цэнэглэж картуудынхаа үйлчлэгээний хугацааг 2 дахин нэмэгдүүлж бидэг барьж байна. Энэ зүүн хоног ихтэй цэнэглэж картууд илүү олон хоногтой боллоо. Бас урьдчилсан төлбөрт хэрэглэгчтэй сар бүр тусгай урамшуулалтай. дуртай тул бие махбодод Нүүл шийдэл нэвтрүүлэг даваа гарагийн үуч эрүүдэн шүүх гэмт хэргийн талаар 6 зочинтойгоо ярилцж байна. Тэгэхээр одоо яг хохирогчийн эрхийн талаар бас сонирхмоор байна л да. Хүн эрүүдэн шүүлэгчлээ. Тэгвэл одоо тэр хүний эрхийг одоо эрхээ яаж эргэж сэргийлэх боломжтой энэ юм дараагаас сонирхмоор байна. Монгол Улсын үндсэн хуулийн дээр бусдын хууль бусаар учруулсан хохирлыг нөхөн төлөвлөх ийм одоо эрхтэй. За тэр дагуу эрүүгийн байцаан шийдэх хуулийн 44-р зүйл заасны дагуу хохирогч өөрийнхөө эрүүгийн байцаан шийдэх ажиллагааны явцад учирсан энэ хохирлыг бол бүрэн төлж ингэж одоо төлөвлөх эрх нь үүсдэг байхгүй юу. Тэгэхээр энэ манай эрүүдэн шүүхийн эсрэг энэ нэгдэж орсон конвенцийн заалтын дагуу ч гэсэн сэтгэл санааны ялангуяа эрүүл мэндэд бүрэн сэргээх хүртэлх энэ хохирлыг бол нэгж одоо төлбөр төлөвлөж авах ёстой юм. Практик дээр ямар байна? За өнөөдөр практик дээр би 10 жилийн практик яриа л да. Одоо 2005 онд анх одоо хүний эрхийн үндэсний комиссийн эрүүдэн шүүгцэн иргэнд хохирол гаргаж хөгжиж хохирол төлөөлөх талаар төлөөлөх хэмжлэг бид шүүгт гаргаж ирсэн. За өнөөдрийн байдлаар 30-аад нэхэмжлэлээр тэрбум 300 орчим сая төгрөгийн төлөөлөх нэхэмжлэлийг одоо бид нар гарч төлөвлөсөн байдаг. За энэ дээр би нэг юм хэлэх гээд байгаа. Юу гэхээр үндсэндээ энэ иргэд бол бид нар иргэдээс өргөл гомдол аваад төлөөлөх нэхэмжлэл гаргаж байна. Хамгийн хүндрэлтэй асуудал өнөөдөр шүүхийн практикт энэ сэтгэл санааны хохирлын асуудал байгаа юм. Яг бол манайх бол сэтгэл санааны хохирлын мөнгөнд өгөр илэрхийлэх хоригдсан юм хууль зүйн заалттай, хуулийн заалттай. Тэгэхээр сэтгэл санааны хохирлыг тухайн этгээд өөрөө тавина хохирогч маань. За бид бол 5 төрлөөр үндсэндээ хохирлыг нэхэмжилж байгаа. За эрүүл мэндийн хохирол гэж байна, ажилтгүй байсан ажил хөдөлмөрийн хохирол гэж байна, өмгөөлөгчийн хөлс. За тэгээд дээрэс нь сэтгэл санааны хохирол, дээрэс нь одоо хоригдсан хугацааны хохирол гэдэг ингээд 5 төрлөөр нэхэмжилж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ дээр сэтгэл санааны хохирол дээр бол шүүх бол тэр чигт нь ойлгоо гаргачих. Яа тэгэхээр бид нар энийг шийдэх одоо эрхцэн үндэс байхгүй гэдэг. Гэтэл энийг олон улсын нэгдэн орсон гэрээ конвенцэн дээр заасан үндсэн хуулийн дээр заасан байгаад байдаг. Тэгэхээр энэ бол үндсэндээ бол хууль хэрэглээний явцад гарч байгаа л юм байгаа аахгүй юу. Тэрээс биш огт хуульгүй байгаа биш байгаа. Тэгэхээр энийг бол бусад улс орнуудын туршлага ингээ харж яхад шууд хөснөгтөр одоо өнөөдөр хууль шүүхийн практик хэрэгжилж байгаа. Оросын холбооны улсад Эрдлевский хөснөгтгээд хэрэгжилж байгаа. За Япон, Англи, Германууд бол бүгд нэг өдөр хууль бусаар хоригдсон юм уу, нэг өдөр эрүүдэн шүүгцэн тохиолдолд мөнгөний доод хязгаарыг дээд хязгаарт нь тавиад өгчөж байгаа ийм жишээнүүд байгаа. Тийм учраас бид нар одоо энэ 6 сарын 26-нд бас нэг арга хэмжээ зохион байгуулагчаа тэн дээр бас энийг ярина. Хууль зүйн сайдад энэ асуудлыг бас аль мичгээр хүсэлтэд гаргаад тавьсан байж байгаа. За баярлалаа. Тэгэхээр инхтер дараагаас бас сонирхмоор байна. Түрүүн прокурор дээр нөө АТ гэдэг байх нь бол ер нь бол нэг чухал биш ээ. Энэ байгууллага бол хараат бусаар байгуулагдах ёстой гэж хэлсэн. Тэгэхээр одоо яг хаанаас санаачлаад энэ үйл ажиллагаа нь хараат бус байхын тулд ямар шаардлагууд хангагдсан байх ёстой юм бэ? Томилгоон дээр байд юм уу?
удирдлаган дээр байт юм уу, санхүүгийн хараат бус байдал нь байт юм уу, хууль эрх зүйн орчин юм уу. Тэгэхээр энэ бол аль алинд хөөцлөгдөх ёстой л доо. Нэгдүгээрт яг хөө тухайн байгууллага мэдээж санхүүгийн хувьд хараат бус байна гэх юм бол одоо ямар өөр газраас санхүүжилттэй биш. Монгол улсын засгийн газрын дэрэг сангийн яамнаас тэр байгууллага бол санхүүж таарж байгаа шүү дээ. Тэгэхээр үйл ажиллагааны хувьд хууль зүйн орчны нэлээд боловсронгүй болох хэрэгтэй байна. Нэг дараагийн асуудал бол нөгөө талаар яг хөө гэхээр томилгооны асуудал гэж яхахгүй. Прокурорын байгууллагын дэргэд мөрдөн байцааг аль байгуулахад даргын нь шууд ерөнхий прокурорд нэлдэг байсан. Тэгэхээр ерөнхий прокурорын томилогдсон хүн эргээд доотлохоо өөрсдөө мөрдөн байцаагч нар юм уу? Бус хүмүүсд томилдог. Тэгэхээр энэ асуудал бол ер нь цаг үеийн туршилт яригч хийжсэн асуудал. Тэгэл тухайн үед нь яг хөөхлөөр судалгаа хийгээл төр зэсэг яаж шийдэжсэн гэхлээр эсвэл прокурор руу эсвэл цагдаа руу эсвэл цэргийн прокурор гэл ингээл түрүүн би ярьсан шүү дээ. Ингээ явжсэн. Тэгэхээр хамгийн гол нь миний одоо гол хэлэх гээд байгаа санаа юу гэхлээр одоо яг нийгэм рүү цацж байгаа мессеж нь болохоор прокурорын байгууллагыг татан буулгаад авилтаа тэмцэх газар руу нэгтгэснээс болоод одоо энэ хүний эрхийн зөрчил маш ихээр нэмэгдээ. Тэр тусмаа одоо авилтаа тэмцэх газар бол ерөөсө хүний эрхийн зөрчлийг маш гаргадаг байгууллага болсон юм шиг. Ийм одоо хэвлэмжлэлийн хэрэгслэр нийгэм рүү засгаж байгаа одоо мессежүүд их байгаа. Тэгэхээр энэ асуудлууд яг бодит байдал дээр бол тийм одоо хүний эрхийн зөрчил эрс нэмэгдсэн ч юм уу, бүр хяналтгүй болцсон ч юм уу, ийм асуудал байхгүй. Энэ тухайн төвшөнд бол мэдээж үйл ажиллагаа явуулаад хяналтын байгуулж. Хамгийн гол нь яг гэхээр цагдаач дотор талтай хяналтаа сайжруулах хэрэгтэй, прокурорын байгууллагын хяналт ч гэсэн аль ч шатндаа сайжрах хэрэгтэй байхгүй. Тэгжээж энэ хүний эрхийн зөрчлийн асуудал бол бас тодорхой хэмжээнд шийдэгдэнэ. Заавал бидээс байгууллага гэхээс өмнө эхний ээлжийн шийдэх асуудал би энэ юм уу гэж бас хараад байгаа. Өнөрмө доктороос асуумаар байна л да. Танаа дээр гомдол ирэнгүү танах цагдаа руу явуулчихж байгаа юм байна тийм үү? Иргэд бол цагдаа миний цагдаа одоо намайг хамгаална. Цагдаа бол уг нь иргэд бидний тайван амьдралыг хамгаалах ёстой одоо төрийн албан агч гэж ойлгож байгаа. Тэгэхээр одоо хэрвээ ийм хараат бус байгууллага байхгүй гэр ийм 700-аад гомдол ирж байгаа юм бол би зүгээр айгүй энгийн дүгнэлт хийхэд хүмүүс ялд завшаад байгаа юм шүү. Яг энэ 1 сараас 14 оны 1 сараас өнөөдрийг хүртэл одоо жил 5 сар зарим нэг хүн эрүүдэн шүүлгсэн л байгаа бах тийм. Ер нь 700 хүний үнэрхийн үндэсний комисс ирж байгаа гомдлыг ерөөхдөө дагуулга бид нар ойлгож байна л да. Гэхдээ энэ 700-ын гомдол чинь бүгдөө бас эрүү шүүлтэн дүртээ тулгагдсан гэсэн нотлогдсон гомдол биш. Энэ хацааны соёлчгөл байж л байдаг. Юу гэдэг ахуй нөхцөлтэй холбоотой ч байдаг юм уу? Зарим тохиолдолд санаа нь бол хүн ял завшаад яваад байгаа юм шүү. Зарим албан агч нар тийм боломж бол үүссэн биш тийм. Байгаагүй юу гэдэг одоо би яг одоо хараа тогтоогоо шалгацсан хүн шиг би ярьж чадахгүй. Байж болох үндслэг магадлалтай. Харин зүгээр яг улаан цагаан юу гэдэг эрүү шүүлт болоо хүний бие эрэхтэнд гэмтэлчруулаад ч юм уу ингэсэн байхтан зөө шууд тэр прокурор хэсэг болгоод явуулсан тохиолдол нь юу л бол. Тийм. Тэгэхээр эрхэн зөрчигдөж байгаа гэдэг асуудал прокурорч ирдэг. За тухайлбал жишээ нь байршлах хорих энэ одоо цагдаа орох байр энэ хорих ангиудад одоо юу гэдгийг ямар нэгэн эрүү шүүлттэй гомдол гардаггүй л гэж юм л да. Энэний цаан чинь прокурорын байгууллагын тухайд 14 дугаар зүйл зааснараа баян хяналт тавьдаг. Ахуй, нөхцөл, дэглэм, хоолны илчлэг тийм үү? Энэ дээр прокурор баян хяналт тавьдаг. Тэгэхээр яг өнөөдөр зүгээр тэр хэрэг хүлээлгэх одоо хэрэг үрдгэж мөрдөн байцаачлал гэж энэ одоо эрүүгийн төлөөлөгч нь хэрэг хүлээлгэх явцад энэ хэрэг шалгах явцад хүний эрхэнд халдаад эрүү шүүлт тулгаж байгаа асуудлыг шалгах газар татан буулгачлаа гэдэг асуудал ярьж байгаа болохоос энэ эрүү шүүлтч өнөөдөр цагдаа хорих дээр тийм үү? Хорих ангиудад байсан. Байгаагүй байсан. Тэгэхээр энэ дээр прокурор хяналт тавьж байнга ажилсны хүчинд энэ чинь үр дүн гарч байна. Тэгэхээр прокурор хууль заасан чиг үүргийн чиглэлээр хэрэгжүүлж байгааг хэрэгжүүлж байна. Зөв яг энэ дээр эрүү шүүлтгүүдэд тайлбар мэдүүлэг авч нотлох хоромт одоо хууль цусаар цуглуулж байгаа асуудал тийм ээ. Яг тусдаа бие даасан байгууллагыг татан буулгаснаар энийг илрүү шалгах боломж маш бүрхэг болсон гэдгийг л хүлээн зөвшөөрч байгаа байхгүй юу? Тэрнээс биш энийг прокурор огт хараанаас бас алдсан ч гэсэн үг бас биш. Тэгэхээр нэвтрүүлэг дуусахад нэг 25-6 минут үлдсэн байна. Нэвтрүүлгийн маань нэр нүүдэл шийдэл болохоор бид бас шийдэл ярих ёстой. Тэгэхээр маш их арга хэмжээ авагдах ёстой гэж оюун чимэг дарга хэлсэн. Мөнх сайхан багш бол хүүхдүүдэд боловсролд нь багаас нь эхлүүлээд ингээд явъя гэсэн. За боловсролоос гадна өөр одоо олон нийтэд рүү чиглэсэн болон би яг хувь хүн ямар арга хэмжээ авах ёстой вэ гэхээр эргээл соён гэгэрүүлэх ажил яриад байна л та. Илүү би хохирогч яаж ирэхээ тэ эргэж нөгөө эрүүдэн шүүлгсэн бол тэр хүн
эрхээ нэг хэмжлэх вэ гэдэг талаас бас сонирхмоор байна. За нэвтрүүлгийг маань үзэж байгаа хүмүүс байгаа бах тийм. Маш чухал асуулт байна. Тэгэхээр оюун чимэг одоо гишүүн түрүүн хэллээ тийм нөгөө хохирлын асуудал тийм. Монголд бол яг хуулийн практик дээр ингээд эрүүдэн шүүж болцсохгүй. За сэтгэл санааны хохирол учруулсан ийм зүйл дээр яг хүнд хохирол барагдуулдаг ийм жишг бол одоо бараг байхгүй их ховор. Одоо мөнгө гаргасан ч гэсэн маш бага хэмжээгээр гаргадаг. Тэгэхээр энэ бол яхаарахгүй хууль хэрэглээний асуудал. За зүгээр энэ чинь нэгэнт гарц ирж байгаа учраас би зөвхөн хуулийн шинжилгээний тухай биш бидний хууль хэрэглээний арга зүйн шинжилгээний тухай бас ярмаар байна. Ялангуяа шүүгчн рүү хандаж. За шүүгч бол одоо яг ийм эрүүдэн шүүлттэй холбоотой ийм одоо хэргийн хохирч болцсон гэд шүүхэд хандаад иргэний шүүхэд хандаад одоо хохирлоо барагдуулах гэж байгаа хүнд бол хүний өмнө хэд хэдэн зүйл хийх боломжтой. Нэгдүгээрт бол шүүгч хүн Монгол улсын үндсэн хууль заасны дагуу үндсэн хуульд нийцээгүй хуулийг хэрэглэх эрхгүй. Тэгэхээр үндсэн хууль зөрчигдсөн тийм хууль байгаа бол шүүгч хэрэгжилж болохгүй. За энэ дотроо бол үндсэн хуулийн 10 дугаар зүйлээр эрүүдэн шүүлтийн эсрэг конвенц бол Монгол улсад хуулийн адил үйлчилж байгаа. За ердийн хуулиас давуу хүчтэй тийм. Тэгэхээр одоо зүгээр ердийн хуулиар сэтгэл санааны хохирол барагдуулах явдлыг хязгаарлалцсан байсан ч гэсэн шүүгч бол олон улсын тэр конвенцийг бариад эрүүдэн шүүлтээс хохирсон хүний хохирлыг барагдуулах бүрэн боломжтой. Ягаад тэгэхээр олон улсын конвенц ердийн хуулиас давуу хүчин чадaltaа. Практик дээр яаж тийм тэгэхээр шүүгчнэр бол энэ дээр бас анхаарах хэрэгтэй байгаа маа гэж. Өөрөөр хэлбэл олон улсын гэрээний тэр тодорхой заалтыг шууд хэрэглэх боломжтой. За эсвэл хуульд байгаа ерөнхий юм уу бүрхэг зөрчилдсөн заалтыг хүний эрхэд нийцүүлэн тайлбарлаа хэрэглэх боломжтой. За дээрээс нь шүүгчд бол яаж юм хэрэг олон улсын конвенц заасан хохирлоо барагдуулах эрхийг явцруулсан хуулийн заалт байгаа бол шүүгч тэр хянан шийдвэрлэх ажиллагаа төдөлзүүлээд дээд шүүхээр дамжуулаад үндсэн хуулийн цэцэд бас энэ үндсэн хууль зөрчиж гэж хандах хэрэгтэй. Ягаад тэгэхээр шүүгч хүний тангараг бол юу гэхээр үндсэн хууль дүнж байх. Үндсэн хуульд нийцсэн хууль дүнж байх. Тэгэхээр үндсэн хуулиар хүний эрх хамгаалагддаг учраас тэрнтэй зөрчигдсөн хуулийг хэрэглэхгүй байх нь бол шүүгч үүрэг байхгүй. Тэгэхээр энэ бол бас нэг гарц юм уу гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ юу түрүүний хэрэглэгчээс дахиад ирж байна л. Бодит амьдрал дээр шүүгчид цагдан хорих захирамжаа хэргийг нягтлж үзэлгүйгээр цагдаа прокурорын хүсснээр шууд гаргаж өгдөг гинэ. Тэгэхээр практик дээр ер нь энэ хэрвээ тийм бол сэтгэл санааны хохирлыг хэрхэн тооцох вэ гэдэг асуудал бас Анука Зоола гэж хэрэглэгч бас асууж байна. Ректор дарга саяхан дээр нэм сайн санал дээр саяхан дээр одоо оролцогч одоо бидний телевизэн үзэж байгаа хүмүүс саналаас явж штэ асуулт явж штэ. Тэгэхээр яг өнөөдөр шүүх яг практик дээр яаж шийдэж байгаа гэхээр өмгөөлөгч мөрдөн байцаагч биш прокурор хоёр ороод мэтгцийн зарчмаар үндсэндээ шийдэж байгаа. Гэхдээ сүүлийн үед бол харин ялангуяа нийслэлийн хэмжээнд бол цагдаа өргөж байгаа хүмүүс нь хэрэг авчраагүй байсан ч гэсэн шүүгэн шийдвэр биелүүлэх байгууллагатай хамтраад одоо захин мэдээллийн хэрэгслийг ашиглаа өөрөө шууд одоо шүүгчийн өрөөнд нөгөө телевизэр дээр нөгөө хүний өөрөө биеэр нэг гарч ирж байгаа одоо таны асуудал ингээд орох гэж байна. Та ямар асуудалтай бүр тэгж хүртэл шийддэг болсон байж. Тэгэхээр энд бол бас тийм цагдаа өрх төв дээр байж байгаа. Тухайн хүн заавал шүүхтэр очиж асуудлаа шийдвэрлэх биш. Цагдаа өрх төвөөсөө гарч ирлээ онлайн хурлын өрөөндөө орлоо. Шүүгч, прокурор, өмгөөлөгчтэйгээ шууд харьцаад энэ асуудлаа бичлэн суужгаад шийдвэрлэдэг тийм асуудал. Тэгэхээр энэ бол бас л мэдээж хүний эрхийн зөрчлийн багс чиглэлээр хуулийн байгууллагуудын хүрээнд явж байгаа бас шинжилгээний асуудал байхгүй. Тэгэхээр ер нь яг зөвхөн би тоо үзүүлэлт хэлчихье гэж бодож байна л доо. За. Энд юу гэхээр 2002 оноос 2013 оны хооронд яг энэ прокурорын байгууллагын дэргэд байсан мөрдөн байцах алба яг ямархуу төрлийн хэргийг шалгасан. Энэ дотор яг үнэхээр тэр хүний эрхийн зөрчилтэй холбоотой хичнээн хэрэг байгаа гэдэг талаасаа би нэг судалгаа хийсэн юм аа. Тэгэхээр 2002 оноос 2013 он хүртэл нийт 3312 хэрэг хүртэл мөрдөн байцлын ажиллагаа явуулсан байна. Прокурорын дэргэд мөрдөн байцгаал. Эннээс 43.3% нь прокурор одоо шүүхэд ядах дүнэлт үйлдвэрлэх саналтай шилжүүлсэн. Бус тэрэг нь бол мөрдөн байцлалтын шатндаа шийдсэн гэсэн үг. Тэгэхээр нийт шийдсэн хэргийн 51.7% буюу 1715 нь хүний айн бие эрүүл мэндийн эсрэг хэмжээ. 216 буюу 6.5% нь шүүн засах ажиллагааны эсрэг хэмжээ. 267 буюу 8% нь тээвэр хэрэгсэл хөдөлгөөний аюулгүй байдлын эсрэг хэмжээ. 437 буюу 13.1% нь өмчлөх эрхийн эсрэг гэмтрэг. За 6.3% буюу 209 нь албан тушаалын гэмтрэг байж байгаа энэ шийдвэрлэх хэрэг дотроос. Энэ судалгаанаас ингээ харахад энэ бас нэг асуудал давхар ярихдаггүй болохгүй болж байгаа. Бид үнэхээр хүний эрх ярьж байгаа асуудал нь бол түүний шүүгч, прокурор
цагдаагийн байгууллагын аль багштай холбоотой энэ асуудалтай заавал тусдаа субъектэд шалгагддаг нь ямар учиртай юм бэ? Монгол Улсын үндсэн хуулинд яг гэхээр хүн одоо Монгол Улсын иргэн хууль шүүх бэрхшээлтэй байх зарчмыг үлдэж байгаа байхгүй. Тэгэхээр цагдаа болсноороо юм уу тэр хүн прокурор болсноороо тусдаа очиж одоо автоварын гэмтрэг юм уу эсвэл эрүүл мэндийн эсрэг гэмтрэг ч юм уу ховлогдсон тохиолдолд тусдаа байгууллагууд шалгагдчих ийм асуудал бас эргээд хүний эрхийн зөрчлийн асуудал бас болох нь хараад байна. Тэгэхээр иргэдээс түрүүн таны хэлжсэн бас санаа зовж исэн одоо буруу мэдээлэл яваад байснаа гэснийг бас хэлж байна. Авилгалтай тэмцэх газарт прокурорын мөрдөнг шилжүүлсэн нь хяналтыг алдаж байдлыг бүрхэг болсон гэж бас нэг хүн хэлж байна. Тэгэхээр энэ мандах цэ гэж хэрэглэгч. Тэгэхээр түрүүний яг асуултыг яг сая таны хэлснийг яхаараа шүүгч прокурор юм уу одоо юм тусгай төрийн албан хаагч альва нэг хүнийг ингээ эрүүдэн шүүцсэн бол эрх мэдлээ хэтрүүлсэн бол нэрээ өөр газар очиод иргэн болохоор юу дэрч практик нь тэгэхээр практик нь ямар байт юм бол хэрэг бүрдүүлж мөрдөн байцаагч прокурор шүүгчийг шалгадаг субъект тусгай байх ёстой. Жишээ нь прокурор хэрэг толбогдлоо гэхэд нөгөө хэрэгээ хяндаг байсан мөрдөн дээр очиж хэрэгээ өөрийгөө шалгуулах уу? Одоо шүүгч альва нэг гэмтрийн гомдол мэдээлэл авлаа гэхэд тийм үү? Нөгөө хэрэг шийдвэрлэжсэн мөрдөн байцаагчаар очиж шалгуулах уу? Тэгэхээр энэ прокурорын дэрдэх мөрдөн байцаах байгууллага чинь хизээч одоо юу гэдгийг энэ тусгай субъектүүдээс өөр одоо субъектийн гомдлыг авч шийддэг байсан. Яагаад гэвэл энэ хүмүүс хизээч цагдаагийн байгууллага шиг хулгайн хэрэг мөрддөг тийм ээ? Тэгэхээр энэ хүмүүсийг шалгадаг одоо албаны мөрдөн байцаагч нар чинь хязгаар цагдаагийн байгууллагын удирдлагын дор байдаг учраас жинхэнэ хараат бусаар үйл ажиллагаа явуулдаг чинь энэ аахгүй. Тийм учраас тэр энэ 700 гомдлын субъекттэй эрхэн зөрчигдөөд байгаа нь биш. Энэ бол байх ёстой зүйл. Ингэж энэ нийгэм чинь бас энэ хүмүүсийн хэргийг шалгадаг газар тусдаа байж бас нийгэм иргэдийн хардлага тийм үү. Дээр нь нэрүү шүүлт гэж яриад байгаа. Түрүү мөх сайхан доктор ярьлаа шүү дээ. Ашиг сонирхлын зөрчил гэж тийм үү. Гэтэл одоо хэрэг хяндаг прокуророо өмнө одоо хэргийн оноо хэрэгсэхгүй болгож байсан прокурор нь одоо юу гэдэг нь залингээр шийддэг юм. Хулгай хэрэг холбогдлоо гэхэд тэр мөрдөн байцаагч нь тэр прокурор шалгах уу? Наацхан. Дарга нь тийм дарга зэрэгтэй очиж шалгуулахгүй. Тэгэхээр угаасаа ерөөсөө одоо яг бид нар конвенцэд орцсны дараах процессыг яриад байгаа байхгүй юу? Хэрвээ үнэхээр тийм бид нар тэрийг хийж чадахгүй бол энэ конвенц нэгдэж авах шаардлагагүй байсан байхгүй нэг. Хоёрдугаарт бол олон улсын гэрээ конвенцэд тайлбар хийгээгүй орсон бол тухайн заалтыг 100% биелүүлэх ёстой. Биелүүлж чадахгүй заалтан дээрээ тухайн улсад тайлбарыг ирэх нь байдаг байхгүй юу? Жишээлбэл эрүүдэн шүүлтэр би танаас нэг л юм асуумаар санагдаад байна л да. Яг эрүүдэн шүүчлээгээд албан тушаалтнуудаас ер нь одоо яг өөрсдөө албан тушаалаа өгсөн ял авсан тийм шүүгч прокурор мөрдөн байцаагч цагдаагийн мөрдөн байцаагч нар ер нь тоо их хэд байд юм бэ? Ял авсан мэдээж хүмүүс бол байгаа. Ялангуяа бусдын амь насыг хүнөөсөн эсвэл болгоомжгүйгээр хохироосон эсвэл хүнд гэмтэл учруулсан ийм одоо манай цагдаагийн албан хаагч нар 20 хэл эдэлж байгаа юм албан хаагч нар бэлдээ. Тэгээ би энэ дээр бас нэг юм нэмж хэлмээр санагдаад байгаа. Түрүүн асууж иргэд байх хэрэгтэй. Жишээлбэл одоо бид нар зүгээр энэ гарч байгаа өргөл гомдуудаар ингээ харахаар 3 юм байгаа. Нэгдүгürt нь хэрэгсэхгүй болгож байгаа юу цаадах байгаа тогтоол дээр тухайн хүн та ийм эргэтэй шүү гэдэг ямар ч прокурор ямар ч мөрдөн байцааг бичихгүй байгаа даа. Тэр тогтоол дээр. Тэгэхээр хүмүүс мэдэхгүй. Хоёрдугаарт нь юу гэдэг вэ гэхээр өөр дохирсон хохирлын учирсан хохирлын хэмжээг тогтоох тэрийг бүрдүүлэх одоо нотлох хурамч цуглуулах эрх нь тухайн хохирогчд байдаг байхгүй юу. Тэгэхээр хохирогч өөрөө тэрийг бүрдүүлэх гэж явахад асар их цаг хугацаа хүнд сурталтаа тулгарч яадаг. Тийм учраас хохирогч өөрөө залхахдаг, хайдаг. 3-дугаарт нь болохоор хохирлоор нэхэмжил шүүхэд хандахаар өөрт нь холбогдох эрүүгийн эргийг дахиад сэргээг шалах байдаг гэсэн айдас байдаг байхгүй юу. Ийм 3 юм дээрээс болоод тухайн эрүүдэн шүүлтийн гэмт хэргийг хохирогч нар тэр болгоо явж одоо хохирлоо нөхөж одоо нэхэмжлэхгүй ийм практик ийм тохиолдол байгаа. Тэгэхээр энэ 3 дээр үндэслээд харахаар юу гэхээр ерөөсөө иргэдийн өөрийнх нь мэдлэг нь юу ах хэвээр гэхээр за хэрэг бүртгч мөрдөн байцаагч надыг зодож болохгүй юм байна. Эрүүгийн төлөөлөгч нар гавуулж болохгүй юм байна. Хэрвээ ингэж хүч хэрэглэсэн юм уу? Эсвэл айлхан сүрдүүл замдал хийлсэн тохиолдолд тухайн албан хаагчийн өөрийнх нь харьяа дээд байгууллага буюу тасах хилцээний дараалалт энэ асуудлыг тавина. Прокурор томдлоо гаргана гэсэн ийм л одоо энгийн ойлголтыг бол иргэд авах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр энэ хуучин энэ албыг ахалж байсан галдаа гуайн ярилцлагыг уншихад мөрдөн байцаах алба байгуулсан нь үндсэн хууль заасан прокурорын чиг үүрэгтэй зөрчилдөж байна гэсэн үндслэл тухайн үед гарч ирсэн. Тэгээд 2003 онд бол энэ энэ гомдлыг шалгаад үндсэн хуультай зөрчөөгүй гэсэн дүгнэлт гаргаж ирсэн гинэлтэй. Тэгэхээр одоо энэ байгууллагыг хууль батлагдж ижил байгуулагдах уу?
Одоо тэгнь ягаад гэвэл мөрдөн бацгаал би татан буулгангуудаа прокурорын байгууллагынхаа хуулинд байсан холбогдох залтыг хүчин болгочихсон. Тэгэхээр энэ чинь үйл ажиллагааны хувьд, статусын хувьд, эрх хэмжээний хувьд энэ бүгдрээ хууль батлагдж, хуулиар ажиж байгууллага зохицуулагдана. За ийм хараат бус байгууллага яриад байдаг те Amnesty International бас өмнө уулзж байхад мэдээ хийж байхад бас хэлж исэн. Ганц байгууллагаар асуудал шийдэгдэхгүй. Тэр байгууллагад нь одоо ямар боловсон хүчнүүд ер нь ажиллаж иж энэ байгууллага ямар шүү төсөв одоо хэмжээгээр ажиллаж иж ер нь тэнд ажиллах боловсон хүчнүүд ер нь яг ямар хүмүүс байх хэвээр прокурорууд хуучин прокурорууд байх хэвээр хуульчид байх хэвээр гэдэг бас олон улсын туршлага ямар байд юм бол амар зэ зохицуулагчаас сонирхмоор байна. Гадаадад ер нь ийм прокурорынхоо дэргэд байд юм уу? Эсвэл бүр хараат бус байгууллага. Ерөнхий шүүхтэй тэмцэх байгууллага маань ямар ч хэсэн хараат бусал байх хэвээр тийм ээ. Тэгээд тухайн байгууллагад ажиллаж байгаа хүмүүс маань мэдээж ерөнхий шүүхийн эсрэг олон улсын хэм хэмжээгээр бол мэрэгсэн энэ чиглэлээр бол таниж мэдсэн л байх хэвээр. Тэгээ олон улсын чиг хандлага бол юм байгаа. Тэрнээс л заавал энэ байгууллага прокурорын дэргэдэх мөрдөн байцаах албаны хажуу прокурорын дэргэдэх мөрдөн байцаах алба байх хэвээр гэсэн үг бол биш. Тий. Ажиллах хүмүүс нь ер нь ямар боловсон хүчнүүд байх хэвээр бол мөнх сайхан багшаас сонирхолтой. Сая энэ тахрын алба гэдэг дээр бас ерөөдөн шүүх гэмт хэргийг тахрын алба хариуцнаа л гэдгсэн. Тэгсэн чи одоо шүүгэн шийдвэр дээр очиж байгаа шиг байна те. Татан буулгах агентлагийн тоонд орцсон байжгаад шүүгэн шийдвэр лөө одоо чиг үүргийн шилжүүллээ гэж сонсож байна. Тэгэхээр хуульч хүмүүс байх ёстой мó зүгээр нөгөө цивилэн гэдэг иргэн хүн байж болох уу? Тэгэхээр шалгаж чадах уу? За тэгэхээр хуулийн мэрэгчлэлтэй байх хэрэгтэй. Энэ нэг тусгай байгууллагын бас нэг одоо онцлог байна л да. Яг энэ зөндөө олон улсуудад бол одоо мөрдөн шалгах гэдэг юм энэ нэг чиг үүргийг бол нэг субъектэд бүгднгийн нөгөөд тэр хандлагаас ерөөдөө татгалцсан. За яагаад вэ гэхээр одоо сая ярьлаа ашиг сонирхлын зөрчил гэдэг шалтгаанаар хуулийн одоо салбарт ажилладаг практикт ажилладаг шүүгч прокурор тий мөрдөн байцын шийдвэртэй холбоотой хэргийг мөрддөг тусгайсан алба байгуулж байгаа нь бол юу вэ гэхээр энийг одоо хараат үсээр төвийг сахиж шалгах тэр одоо боломжийг олгож байгаа тий. За дээрэс нь яг тусгайсан байгуулагдаад ирэхээр энэ дэр илүү анхаарч ажилладаг. Одоо ердийн мөрдөн байцаагч бол ингээд асар олон хэрэг дээр ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр эннийх нь нэг хэсэг нь л эрүүдийн шүүлт гэсэн ноцтой юм яваад хоошоо хаягчдаг. Тусгайсан ийм алба за прокурорын дэргэд байна эсвэл өөр газар байлаа гэхэд энэ дээр илүү анхаардаг. Энүүгээрээ сургалт хийн хүмүүсээ мэрэгшүүлэн тий байнга одоо энэ тал дээр анхаарч бас олон нийт таниулах арга хэмжээ явуулна. Энүүгээрээ мэрэгшин тий энүүгээрээ бол ач холбогдолтой байж байгаамаа гэж. За тэгээд одоо байгууллагаас гадна зөндөө олон механизмууд байна л да. Түрүүн хэлсэн тэр камержуулах гэж нэг зүйл байна. Өөрөлд одоо байцаалтыг аль болох камертай хийх. Тэрийг бичдэг. Яг наадхан дээр чинь мөнх эрдэнэ гэдэг хүнээс санал хийж байна. Бол яг үхээр ихэвчлэн яагаад энэ одоо гимт хэрэг үйлцэн гэж буруутгах байгаа хүн дээр эрүүдийн шүүлт гардаг вэ гэхээр эдгээр бол хүмүүсийн хараанд орчдөг. Өөрөлд хоригдно. Тэгээд тэр хүн бол өөрийнхөө байх өөрийнхөө эрхийг хамгаалах тийм боломжгүй орчин. Өөрөлдвөл тэр харгалзаж байгаа хүний хяналтад байдаг тийм. Тэр ийм орчинд л эрүүдийн шүүлт гарах магадлал их байдаг учраас олон улсын нэг практик бол камертай байх. Камертайгаар одоо байцаалт хийх гэсэн. За дээрэс нь одоо өмгөөлөгч авах хэрэг байна. Өөрөлдвөл хууль зүйн тусалцаа авах хэрэг бол гэмт хэрэгт буруутгацсан тэр цагаас эхэлж идэгдэх ёстой. Өмгөөлөгчтэйгээ дуртай цагтаа хүссэн үедээ уулзах ёстой. Уулзахтаа бол яах вэ гэхээр одоо өөр этгээдгүйгээр ганцаарчлан уулзаж зөвлөгөө хууль зүйн тусалцаа авах энэ боломжийг хангах юм бол тэр хүн байцаагчлаа гэхэд одоо эрхэн зөрчигдж болохгүй шүү гэдэг тэр ойлголттой болоод тэрийгээ бол өмгөөлөгчөөр мэрэгжлийн хүнээр дамжуулаад эрхэн хамгаалах тэр боломж нэгддэг. За баярлалаа. Тэгэхээр яг саяын санал дээр бас энэ мөнх эрдэнэ гэдэг Twitter хэрэглэгч бичиж байна. Эрүүгийн мөрдөн байцаах эрүүгийн тек мөрдөн байцаах хэрэг бүртгэгчийг нэг тасалгаанд суулгаснаар эрүү шүүлтийг бууруулах боломжтой. Тусдаа өрөөнд оруулахаар одоо эрүү шүүлт боломж нэгддгээ боломжтой гэж одоо боломж нэгдгээл гэж хэлэх гэсэн юм шиг байна л да. Тэгэхээр энэ бас хүний хараа хяналтанд баг камертай байх юм бол одоо хүнийг эрүүдэн шүүх боломж хязгаарлагддаг гэж үзэж болох уу? Гэхдээ одоо бас арайч бас шууд гэж ойлгож болохгүй. Зөвхөн магадгүй яг мэдээж багасх нь ойлгомжтой. Эргээд ягаад гэвэл байцаалт хуулцаар явагдсан уу, өмгөөлөгчтэй явагдаагүй, байцаалт авах явцдаа загнаснуу, зандарснуу гэдэг хүртэл тэр тэгэл харьцааны одоо зан зөрчил гаргасан уу юу гэдэг. Өнөөдөр бид нар нэг хоёр хүнийг асуувал нэг нь тэгсэн нэг нь тэгээгүй гэж суух уу? Бичлэг үзэл
бодит байдал дээр ямар өсө гэдгийг харах уу. Энэ бол асар том ач холбогдолтой зүйл. Яг энэ чиглэлээр ажлын үйл хийгдэж байгаа тодорхой хэмжээгээр. Гэхдээ ганц өрөө камержуулснаар одоо эрүүтэн шүүх буюу хууль бус бусад хэлбэрээр дотлох хуримт цуглуулах, мэдүүлэг тайлбарах ажлыг таслан зогсоож чадна гэсэн үг бас биш. Энд чинь түрүү оюуч шүүгч гэсэн маш олон хэлбэр өргөн хүрээтэй асуулт. Бид нар өндөр яг ингээд яг энэхэн хүрээнд ихэд зөвхөн байцаалт авах тухай ярьлаа. Тайлбар авах тухай ярьлаа, тийм үү? Гэтэл энэс чинь гадна байцаа шийдэх ажиллагаа, эрүүгийн хэргийг нотлох, мөрдөх, шалгах ажиллагаа гэдэг чинь асарт олон процесс явагдаж байгаа байхгүй юу? Тэгэхээр зөвхөн энэ хэсэг дээр юм яриад гэдэг юм уу? Ганц өрөө камержуулаад эрүүл шүлт Монгол байхгүй бол тэр шудлаа байхгүй. Тэгэхээр одоо ер нь анзаараад байхад энэ хүчний байгууллагуудын ингээ удирдлагын ярилцлагыг уншихаар ингээ хоорондоо энэ албыг бас жоохон булаацалтаад хэн нэг нь бие бинийгээ шалгадаг эрхтэй болох гээд байгаа юм шиг харагдаад байна л та. Тэгэхээр яг тийм процесс манад ер нь явагдаж байна гэж хөндлөнгийн одоо судлаач нар одоо хүний эрхийн байгууллагууд ер нь харж байна уу? Хүчний байгууллагууд ингээд өөрсдөө ингээд авах гээд байгаа юм шиг одоо энийг Тэгэхээр яг иймэрхүү асуудлыг шийдэхэд бол бид нэр зарчмаа бариад шийдэх хэрэгтэй. Тэр зарчим юу гэхээр манай үндсэн хуульд байж байгаа. Өөрөөр хэлбэл шударга шүүхээ шүүлэх хэрэг гэж байгаа. Гэтэ энэ бол ганцхан шүүхийн тухай биш байхгүй юу? Энэ юу гэхээр шударгаар шүүлэх хэрэг. Шударгаар процесс тэр чигээрээ шударга багс. Шударга явсны хамгийн нэг илэрхий шаардлагууд юу гэхээр хүн өөрийнхөө одоо хэргийг шалгахгүй эсвэл ашиг сонирхлын зөрчилтэй хүнээр хэргийг шалгуулахгүй. Яг үхээр хүнлэнгийн субъектээр одоо мөрдүүлэхтэй хүнлэнгийн субъектээр хянуулах, хүнлэнгийн субъектээр шийдвэрлэх. Тэгжээж бид нар яг үхээр тэндээс гарч байгаа шийдвэрийг шударга гэж харж байна. Тэгэхээр яг энэ зарчмаа хангаж ийн үгүй гэдэг дээр бид нар ярих хэрэгтэй. Түүнээс одоо хэн нэгэн албан тушаалны эсвэл байгууллагыг одоо эрх мэдэлжүүлнэ гэдэг дээр бол ерөөсөө ярьж болохгүй. Энэ бол манай одоо үндсэн хуулийн тогтолцоонд ийм асуудлаа шийдэгдэж болохгүй. Яг зарчмаа яриад энүүгээр шийдэх. Хоорондоо мессеж юм эсвэл нэг хэсэг хүмүүс ямар зүйлийг ямар өнцгөөс нь харж ийн гэдэг нь л байхгүй юу? Мандах цэ гэдэг Twitter хэрэглэгч хэлж байна. Эрүүтэн шүүхийн эсрэг нэмэлт протоколд нэгдсэн тул хүний эрхийн үндэсний комиссийн хянан шалгах эрхийг яаралтай хуульчилж үүргээ биелүүлье гэдэг санал бас хэлж байна л та. Байгуулах ах уу? Ер нь бол эхний ээлжийн шийдэх асуудал тийм. Тийм, манай бол шүү дээ. 2014 онд нэгдээд орсон энэ конвенцэд. Тэгэхээр энэ бол бүтэн одоо жилийн дотор Монгол улсын конвенцэд заасан үүргийнхаа дагуу үндэсний хараат тус механизмыг байгуулах ёстой. Ерөнхийдөө урьдчилсан байдлаар бол хүний эрхийн үндэсний комиссийн мандат дээр дахиж нэг мандат нэмэхээр ингэж явж байгаа. Тэр нь бол одоо бидний нөгөө өдөр тутам хийдэг хорих цагт газар очиж шалгадаг, үздэг, хардаг энэ бүх статус дээр нэмэгдээд сэтгцэн эмнэлэг орж байгаа. Асрамжийн төвүүдийн шалгалтууд орж байгаа. Тэгэхээр хэн нэгний хараанд одоо харах байдал те хяналтанд ор байдаг ийм субъектүүдийг эрүүл шүүлтээс ангид байх эрхийг л хангах хяналт үйл ажиллагаа явуулах ийм эрхтэй л одоо байгуулга байх хэрэгтэй. Түрүүн Өнөрмаа прокурор хэллээ. Эрүүтэн шүүх гэдэг бол маш урттай зөвхөн байцаагаас цаашаагаа бол ерөөсөө хүний өгж байгаа хоолноос эхлээл өрөө таслахаа санал ширээгээ бүх юмар ер нь эрүүтэн шүүж болд юм байна тийм. Ерөнхийдөө өнөөдөр олон улсын хандлага нь бол бие махбод эрүүл шүүлт байгаа юм. Сэтгэл санааны эрүүл шүүлт байгаа. Эрүүл мэндийн эрүүл шүүлт, эмнэлгийн эрүүл шүүлт гэж явна. За сүүлд нь бол нөхцөлийн эрүүл шүүлт гэж гарч ирж байгаа. Тэгээ энэ дөрвөн төрөл төр өнөөдөр эрүүл шүүлтийн асуудлыг ярьж байгаа. За задлах юм бол мэдээж ойлгомжтой. Зодсон бол бие махбодын заанал хийсэн, доромжилсан, айлан сүрдүүлсэн сэтгэл санааных. За эмнэлгийнх болохоор ямар нэгэн одоо шинээр гарсан юм бэлтгэлийг өөрийнх нь зөвшөөрлгүйгээр тухайн хүн дээр туршиж үзхийг эмнэлгийн эрүүл шүүлтийн нөхцөлийн эрүүл шүүлтээр бол үндсэндээ хоригдож байгаа нөхцөл за эргэлт уулзал давах өмгөөлөгчтэйгээ уулзах наралгаа одоо салхинал гарах гэсэн одоо бүх асуудлууд бол энэ дотор ороод байгаа юм. Тэгэхээр энэ түрүүний яриадсэн шүү дээ өмгөөлөгч авах хэвээр уулздах энэ бол байна шүү дээ. Мөнгөөлөгч оролцох, эргэлт уулзалт авах гэдэг бол эрүүл шүүлтээс урьдчилан сэргийлэхэд хөндлөнгийн хяналт тавьдаг цор ганц эрх мэдэл бүхий хоёрхан субъект бол энэ хоёр субъект гэдэг багхгүй юу. Тэгэхээр өмгөөлөгч хүнтэйгээ тодорхой хэмжээнд уулзсан байнгын хяналтаа явна. Арга гэрийнхэн 7 хоног болгон уулзах юм бол миний одоо хоригдож байгаа миний одоо ахту амар садаа ер нь нөхөр одоо дүү хүү юу гэдэг хин ямар нэгэн байдлаар зохиулсан байна уу, зодуулсан байна уу, айсан байна уу, эмээсэн байна уу гэдэг тэр хүмүүс харж байдаг багхгүй юу. Тийм учраас энэ хоёр субъектыг бол үндсэндээ бол энэ эрүүл шүүлтийг хөндлөнгийн хяналт тавьдаг субъект гэж нэрлэдэг. Мэдээж дотроо бол тухайн этгээд эрүүл шүүгдсэн гэж үзэх юм бол Стамбулын протокол гэж бичиг баримттай үндсэн дээр эмнэлэг болон эмнэлгийн ажилтнууд тэр эрүүл шүүлтэд өртсөн хэсгээр дүгнэлт гаргаж идэг, үзэж магадalж идэг, хамгийн эцсийн нотлох баримтыг эмч эмнэлгийн байгууллагын ажилтнууд гаргаж идэг. Ийм л одоо учиртай байгаа юм л. Тэгэхээр одоо нэлээд бас нэр томьёо протокол бид нэр дурдаад байгаа болохоор цагдаа одоо
с ижигтнийг дуудаж байцаагаад одоо явуулахгүй те эсвэл орой үеийн цагаар ингээд залгаад дарамтлаад байгаа. Тэр эрүүл шүүлтэнд орох уу? Гэхдээ энэ чинь хуулийн дээр байж байгаа шүү дээ. Хэрэггүй байцаа шийдэх ажиллагаа хэдээс хэдэн цагийн хооронд явах хэрэгтэй. Тэрийгэ зөрчөөд одоо байцаасан байх юм бол хууль зөрчиж энэ хууль зөрчиж байгаа байхгүй юу? Тэр хууль зөрчиж байгаа юм дээр нэмээд зодсон, айлган сүрдүүлсэн, занал хийлсэн байх эрүүл шүүлтэн үү? Биш 5 дахь өдөр дуудаж байцаадаг гэж яриад байдсан шүү дээ. 5 дахь өдөр дуудаад байцаагаад дуудаж болохгүй гэсэн хууль байхгүй шүү. Тэнгүүтээ харин амралтын өдөр ингээд байлгаад хорчдаг гэдэг тийм. Хорих асуудал ярьж байгаа. Хорих асуудал ярьж байгаа. Хойшлуулахгүй ажиллагаар хорж болно. Тэгэхдээ 24 цагийн дотор тийм ээ. Шүүгч прокурорын тогтоолыг 72 цагийн дотор шүүгч прокурорын тогтоол заавал байх ёстой. 24 цаг прокурорт танилцуулах ёстой. Танилцуулах шууд хэрэг утч мөрдөн байцаж одоо авч хордог юм бол шил байцсан бол байхгүй шүү дээ. Заавал хуулийн юм л яриад байгаа байхгүй юу? Шууд хордог гэж. Амарснаа их бол гэдэг хэрэглэгчээс бас Twitter хэрэглэгчээс орж ирж байна. Өнөөдрийг хүртэл прокурорын дэргэд мөрдөн байцаах газар байхдаа прокурортой холбоотой хідэн хэргийг илрүүлж шүүгэж хэлжүүлсэн бэ. Тийм тоо баримт бас байгаа бол. За энд байна л да. 2007-оос 2012-нд мөрдөн бас гадаас хэрэг бүртгэл мөрдөн байцаалт явуулсан холбогдогчоор авч үзэх юм бол 25 шүүгч, прокурор 26, мөрдөн байцаагч 115, хэрэг бүртгэгч 108, цагдаагийн байгууллагын бусдад ажилтан 1094, таниулын байгууллагын ажилтан 39 холбогдсон гэж байгаа байхгүй юу? Тийм. Тэгээ мэдээж энэ дотор зүгээр зүйлэг болсон. Мөрдөн байцаах халуучин ганцхан эрүүл шүүлттэй холбоотой гол мэдээлэл авдаггүй байсан юм. Цагдаагийн байгууллагын ажилтан прокурор шүүгчийн үйлцэн хэрэг гэхээр өмчлөх хэрэг, автобарын хэрэг. Тийм үү? Аж ахуйн хэрэгүүдийг авдаг байсан юм байна. Тэгээ энэ доторд бүх төрлийн эргүүд яадаг лээс өөр нөгөө нэг тусгай субъектуудыг ирэх шалгадаг л байсан байгууллага юу аахгүй юу. Тэгтээ прокурортой холбоотой гомдол, шүүгчтэй холбоотой гомдлыг авч ирсэн нэг бол авч ирсэн. Мэдээж тэр нь янз янзын нөгөө хэргийнхаа өнгөөс өөрлөлтөө яг энэ бол дан эрүүл шүүлт биш. Ажлын дэлгэр хангаа гэдэг хэрэглэгч Twitter хэрэглэгч ажлын үзүүлэлтийн төлөө хэрэг тохох, үүрүүлэх, эрх зөрчиж, эрүүдэн шүүх тохиолдлуудыг нарийн хяндаг хараат бус байгууллага гэдэг анхаарлын тэмдэг тавьсан байна. Тэгэхээр ерөнхийдөө иргэд маань бол бас хараат бус байгууллага бол энэ хүний эрхийн энэ конвенцэд нэгдсэн болохоор манай ажиллаа хийх ёстой байна гэдэг. Одоо миний түрүүний санаа зовж исэн юм бол яг энэ хараат бус байгууллага байхгүй байгаа энэ цоорхоо дээр зарим албан шалтнууд одоо нэг эрүүдэн шүүгээд ял завшиж байх үедээ гэдэг тийм одоо шууд одоо хардлага бол шууд төрж байна л да. Тэгэхээр угаасаа байгаа шүү дээ. Яг 251-ийн субъект өөрөө хэрэг үүсгэж мөрдөн байцаагчл 2 байхгүй юу? Өөр хинч биш шүү дээ. Тэгэхээр одоо шил эрүүгийн төлөөлөгч ингээ хүн зочиод ороод ирэхээр бусдыг бид хөнгөн эмнэлэг учруулсан. Хүнд гэмтэл учруулсан. Бусдын амь насыг хохиросон гэд өөр зүйл ангир шийдэхдээ яваад байгаа байхгүй юу? Цагтаа орохоор нэмч байна. Хэрэг үүсгэж мөрдөн байцаагч 2 биш л болвол хянагч, төлөөлөгч, эмчнэр бүгд өөр зүйлээр ял шийдүүлж байгаа. Тэгтэл 2011 онд эрүүдэн шүүх эсрэг хорооны 49 дугаар хуралдаанаас Монголын засгийн газар юу гэж зөвлөсөн гэхээр та нар энэ конвенцийн заалтаа нийцүүлэх хэрэгтэй хууль тогтоомж. Нэг хоёрдугаарт нь хараат ус бие даасан байгууллага төсөв хөрөнгийн хувьд дэмжих ёстой. Гуравдугаарт нь хууль хяналтын байгууллагуудын ялангуяа хэрэг шийдэж байгаа энэ хүмүүсийн чинь суур мэдлэг дутуу байна. Тийм учраас сургалтыг бол та нар төлөвлөгөөр зохион байгуулах ёстой. Энийг хийхгүйгээр энэ одоо асуудалтай тэмцэрнэ гэж байхгүй гэсэн ийм зөвлөмжийг өгсөн байхгүй юу. Тэгэхээр энэ чинь гэрэг хоньст орно гэдэг чинь үндсэндээ тодорхой хугацаанд бид нар илтгэлээ өгөөд илтгэлийн дагуу олон улсын нэгдсэн улсын байгууллагын салбар хороод чинь Монголын засгийн газар зөвлөмж өгөөд шүү дээ. Тэгээ энэ зөвлөмжийг биелүүлэх ёстой байхгүй юу. Биелүүлэхгүй ах юм бол асуудал энэ чи өөрөө яригдэн шүү дээ. Яг тэгвэл та нар Монгол нэгдсэн улсын байгууллагын гишүүн улс учраас энэ одоо салбар хороодод нэгдээ орсон гэрэг хоньцохын заалтыг биелүүлэхгүй байна. Үүргээ биелүүлэхгүй байна гэдэг асуудал яригдчих эхэлдэг байхгүй юу. Нэвтрүүлэг дуусгаад 2 минут үлдсэн байна. Тэгэхээр нэгтэр дараагаас товчхон нэг тодруулж байна. Яагаад танаа байгууллагатай холбоотой энэ шүүмжлэл ингэж хэрнэ хөвлөлээр болон энэ хүмүүс гараад байна гэж та бодож байна уу? Яагаад гэвэл энэ алд татан буугдсан болохоор танаа дээр очсон болохоор хүмүүс танахаас яг өмнөх чиг үүргийг нэхэд байгаа юм болов та юу гэж бодож байна? Өөрөө яг энэ дээр ажиллаж байгаа хүний хувьд. Энэ дээр бол товчхон хариулахад манай байгууллагын үйл ажиллагаатай холбоотой ялангуяа прокурор мөрдөн байцаалт маад ирснээс хойш өөрөөр нь эрүүдэн шүүх асуудал бол авилгын тэмцэх газар дээр одоо их байна гэдэг мессеж нэг өрөмлийг тарсан. Энэ бол зөвхөн миний өөрийн хувийн дүгнэлт бол юу гэж харж байгаа. Тэгэхээр тухайн байгууллагт ажилладаг ажилтны хувьд бол манай байгууллагын хэмжээнд шалгагдж байгаа нийт хэргийн 10% л бид нар цагдаа орсон зэрэг гаргамж авч байгаа. Бусад хэрэгүүд бол бусад холбогдсон хэрэг бол гадуур шалгаж байгаа гэсэн үг. Одоо хувийн батлан даалтанд өгөөч юм ингээд. Гэхдээ
тодорхой төрлийн албан тушаалтангуудтай холбоотой шалгаж байгаа хэрэгүүдээс болж энэ асуудал яригдж байгаа мó гэж би ойлгоод байна. Тэрнээс бол энэ тогтолцоондоо ч юм уу эсвэл системийн гажуудалтаа ч юм уу эндээ бол би байхгүй шаарад байгаа байхгүй. Гэхдээ сүүлийн одоо прокурорын дэргэд мөрдөн байгуулагдсанаас хойш татан буугтлаа хүртэл яг нийт шалгасан субъектүүдийн судалгааг нь хийсэн. За баярлалаа. Одоо манай найруулагч маань тийм зөксөөр орж таны хариултыг ерөнхийдөө бол авлаа. Тэгэхээр нэвтрүүлгийн ихэнд бид Icon цагийн мен дээр эрүүдийн шүүх гэмт хэргийг мөрдөн шалгах үүрэг бүхий хараат бус байгуулах шаардлагатай юу гэж асуусан. Одоогийн байдлаар 45 хүн санал судалгаанд оролцсноос шаардлагатай гэж 82.2% буюу хүмүүс үзсэн байна. 15.6% нь шаардлагагүй гэж үзсэн байна. 2.2% нь мэдэхгүй гэж хариулсан байна. Тэгэхээр нүүдэл шийдэл нэвтрүүлэг маань өнөөдөр эрүүдэн шүүх гэмт хэргийн талаар тал бүрээс нь асуудлыг ярьлаа. Хараат бус байгууллага бол зайлшгүй байгуулах шаардлагатай байна. Хууль батлагдчихэж байгуулагдана гэдгийг нэвтрүүлгийн оролцогчид маань хэллээ. Монгол улс нүүбийн элсэн конвенц хүндэлж хэрэглэж эхлэх шаардлага бол зайлшгүй гарсан байна гэдэг үзэгч та бүхэн үзээд ойлгосон байхаа гэж бодож байна. Энэ үдшил нэвтрүүлэг эх 7 хоногт цоошин сэдвээр үзэгч та бүхэнд хүрнэ. Нэвтрүүлэгт үргэлжлэн ирсэн та бүхэнд маш их баярлалаа.